Баримдыг үзэгчтэй Монгол үндэс бэлтгэх үүрэгдэг нүүдэлч хэл ток шоуны нутагийн дугаараар эхлэхэд бэлэн болж байна. Нутагийн дугаараараа бид Чингис хааны онгоны асуудлаар ярилцаар студид төвөгт судлаач Эрдэнэттэй урж ирүүлээд байна. Тэгэхээр өнөөдрийн зочдод танилцуулъя. За миний зүүн гар талд Монгол Суу ухаан Монокол Академийн тэргүүн Батодхон, Монголын Шинжлэх ухааны академийн түүхийн хөрөнгө ахлах Эрдэмтэн доктор Пунсаг, Чингис хаан дэлхийн академийн жинхэнэ гишүүн академич Төмөр Батар. За Монголын ус төвчөө Улаанбаатар их сургуулийн архлогийн тэнхмийн эрхлэгч түүхч Эрдэнэ Батар нар байна. Архлогч. За миний энд сууж байгаа миний баруун гартал буудан дээр Монголын ус төвчөө Монгол хаатын түүх судлаач Жамин Гоярсан байна. За түүхч Наган Бугаан, эрүүл мэндийн шинжилгээ ухааны их сургуулийн хүнд доктор, Кембрижийн дэргэдэх олон улсын намтар судлалын төвийн 21-р зууны гарамгаа маягийн 2000 өргөмжтэй шагналт даваа хөг арьсан байна. Та бүхэн дээр амтэрэг. Тэгэхээр бид энэхүү нэвтрүүлгийг хийх хүссэн шалтгаан манай студид рүү за манай Facebook хаягаар ч гэсэн хүмүүс нэлээд холбогдсон. Чингис хааны онгон гэдэг зүйлийг зөвлөв үү гэдэг боллоо. Өвөр Монголын Хятадын Өвөр Монгол өртөд зохорн Чингис хааны онгон гэдэг зүйл байна. Энэ одоо онгон гэж юм юу хэлээд байгаа юм бэ? Чингис хааны онгон гэж Чингис хааны шарилыг хэлээд байна уу? Эсвэл одоо өөр зүйлийн тухай яриад байна уу? Нэгд хоёр талаар зэрэг Чингис хаан нэртэй Чингис хааныг бид нар одоо энэ жил ой болно. Энэ ойг бид нар яаж тэмдэглэх юм бэ? Бидрэт одоо Чингис хааны Чингис хаан Чингис хааны удам гэж яриад байх юм. Би Чингис хаанаа тийм их сайн мэддэм үгүй юм уу гэдэг асуудал. Тэгэхээр энэ бүгдээр хариулт өгөхөөр хүрэлцээ өгнө. Тэгэхээр энэ онгон гэж юм юуг нэрлээд юуг хэлээд вэ? Чингис хааны онгон гэж одоо энэ ордос тугаа энэ зүйл Чингис хааны бус шүм үү эсвэл одоо жоохон өөр юу юм бэ? Монголд Чингис хааны онгон гэж зүйл байна уугүй юу? Би та бүхний дунд энэ асуултыг тавьж байна. Тэгээд одоо судлаач хүнийхээ хувьд онгон бус шэгийн тухай ойлголтыг бас тайлбарлах ёстой гэж байна. Аа онгон гэдэг бол тухайн цагтаа бол их хаадын одоо би цогцыг оршоосон тийм газар байсан үнэн. Одоо зүгээр утхан шилжээд шүтээний газар болчиход одоогийн орчин үүд шүү дээ. Тэгэхээр яг судалгаандаа бол булш юу онгон уу гэдгээ ялгаж эхлээд нэр томьёоны судалгааны чиг хандлага тогтчихээж одоо Чингисийн онгон уу булш уу гэдгээ тодорхойлох юм шиг байна. Зөвхөн миний хувьд бодож байгаа. Ер нь бол энэ асуудлыг танаа телевиз хөндө тавьж байгаа нь үнэхээр зүйтэй асуудал. Уг нь бид ингэж сайн дугааг хилцдэг асуудал биш. Уг нь төр гэнийг анхаарал тавих юм шүү дээ. Өнөөдөр Монголын их эзэн Чингис хааны онгоныг манаа нутагт байна, танаа нутагт байна гэсэн ийм улс төрийн тань зоригтой тийм юм байна. Орос улбаноос энэ нутагт өсөрч Чингисийн онгон манад байна гэсэн чи асуудал тавигддаг. Бүдэн Хятад улсын нутагчсан энэ манад байна. Үнэхээр хаа байгаа вэ гэдгийг төг бодлого болгож судлах шаардлагатай. Гэхдээ заавал Чингис хаан гэж одоо их хааныхаа нэг өрж, гуул өрж ингэж судлах шаардлагагүй. Юу ч Монголын аль чиг хаад юм биш онгон олдог. Аль нэг хааных нь олох л ёстой. Жишээ би судлаач хүний хувьд тэнд оролцоход бэлэн байна. Ягаад гэвэл тэр шинжлэх ухааны зүү тогтлыг нь олоод тэгээд их хаадын булшийг олж тогтоох юм бол дараа нь хайгна. Чингис хааныхыг өгөөдөө хааныхаа олох уу? Хувлаа хааныхыг олох энэ бол асуудал биш. Зүгээр өнөөдрийн хүртэл Монголын алт уургийн нэгч хааны алт уургийн нэгч бош олдог баг. Одоо Төвхөөр хөлөнгийн албаасны байрс өрчин нэг хэлэх баг. Бидний мэдж байгаа. Тэмчээс бид нэг өнөөдөр Өвөр Монголд байгаа орчин онгоныг одоо Чингис хааны бош тэнд байна гэж үзэх үү? Монгол нутагт байгаа гэж үзэх үү? Гэх мэт юм одоо моргонтой асуудлыг тойрч яхад бол өнөөдрийн цаг хугацаа юм багтахгүй байх л гэж үү судлаач шинэ үүд гэж үзэж байна. Төгөрөл ингэ. Заавал залгаад хоёр үг ярьчаа. Энэ жил Эзэн Бог Чингис хааны амьдсан 850 жилийн ойд хойж байна. Гудамтын сахсан бид бүхэн баяр баясгалантайгаар яг тэмдэглэх байх гэж бодож байгаа. Ер нь дээ Чингисийн онгоны тухай ярихтаа Эрдэнэ Баатар архлогч ярьлаа. Онгон болоо чандар хоёрыг ялах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл онгон болоо булш хоёрыг. Онгон гэдэг үгийг Монгол хэлний тайлбар тал дээр хоёрдан янзаар тайлбарласан байна мэт. Нэг нь бол өвөг дээдсийн хөр оршуулсан газрыг онгон гэнэ гэсэн тайлбар байгаа. Бас нэг нь бол ерөөсөн онгон дархан халдшгүй ийм утгатай тайлбарласан байна мэт. Үндсэндээ хоёр жилийн утгатай байдаг. Тэгвэл та бүхэн мэдэж байхаар Чингисийн одоо
жинхэнэ гендер нь хаа байна вэ гэсэн одоо түүх судлаачид олон жил маргасаар ирсэн гадгаа дотоодынх нь олон жилч маргасаар ирсэн. Сайн аавын нэрийг хүн 13 удаа хулдаж иднэ гэдэг шиг агуйг Чингис хаан өнөөдөр алтан дэлхийн хүн бүхнээ шүтлэг болцоод байгаа учраас аль ч орон өөрийнхөө баатар болох сонирхол байгаа. Ялангуяа Гятад Орс эдгээр улсад. Гэхдээ бид түүхэн баримтаар үнслэе ярихтаар хөвөл Чингис хааны онгоныг 13 дугаар зууны гол болох хэдэн сорволжид жишээлбэл Монголын Нуут Товчон Рашида Аддын судрын чуулган Юань улсын судар тэргүүт нь сорволжид бол Бурхан галдан ууланд орчуусан гэдэг ерөнхий чиг баримжаагийн тогтоосон. Гэтэл тухайн үеийн ёс жаншлаар Монгол хаадын онгоныг нууч далд оршуулдаг учраас яг хаан гэхийг өнөөдөр болтер тогтооход хичүү. Магадгүй чандралсан ч байж мэднэ. Гэхдээ ямар ч гэсэн тухайн үеийн монголчуудын ёс жаншлаар бол Чингис хаанаа үнэн жинхэнэ хүр чандрын бол эх нутагтд авчирж оршуулсан гэдгийг Гятад, Перс, Араб сурвалжууд баталдаг. Энэ тухай бол бид сэжиглэгч биш байхгүй. Гэхдээ Монголын ноёхол хүрээгэн тэлээд баруун шаан Алтан Ордны улс, Цагаатай улс, Ил хаант улс гэдэг хэдэн улс байгуулагдсан шигээр урж өгж зүүн нутгаан тэлхтэйгэн жирэг Монголын Иван улс байгуулагдсан. Хятад орныг тэр аяар нь эжилсэн. Гэхдээ монголчуудын дээдсэн дахин шүддэг уламжлаар Иван улсын Хувилай Сэчин хаант улс Бээжингийн төвөргдвөл тусгай Юсгэ Баатарын багтаасан 8 цагаан ордны анх эхэлж одоо дээдсийнхээ дахилыг Чингис хааны дахилыг багтаасан дахилыг эхэлж үйлдэж хийсэн юм билээ. Энэ нэргээд Иван улсын ноёрхол Мөхин хаан дагалдаад Умард өөрийнхөө эх нутагтаа ирсэн. Эргээд 15 дугаар зуунаас хойш Батмунг Даян хааны үед одоо өнөөдрийн ордос байгаа Чингисийн онгон гэдэг чинь шүтэн онгоныг тэнд 8 цагаан гэрийг үүсгэн байгуул дагсан тийм төвхтэй юм билэ. Энэ нь бол сорвж идэх тодорхой. Гэхдээ сүүлийн үед бид бол янз бүрийн одоо гадгадын нөөлөө шатгаанаас болоод өөрийн уг гарал ухсаа түүхэн мэдхгүй бол ойд төрсөн сармагцэн мэтүү гэдэг шиг бид нэг үе гадны дотны нөөлөөгөр өөрийнхөө түүхэн Чингис хааныг ярахтан бас бид яхан халирдаг, тойрдог байсан ч нэг үн тэр удааг байна 20-р жил болж их баг. Гэтэл сүүлийн энэ 20 жилд бас бид янз бүрийн шалтгаанаас болоод Чингис хааныхын тухай зөв үнэн талаас нь хүмүүсд сайхан ухуулж сурталчил чадсангаа болоод өнөөдөр ч гэсэн янз бүрийн маргаанч юм уу янз бүрийн тийм ойлголт байгаа. Гэхдээ зөвхөн миний судалснаар бол Чингис хааны онгон одоо өнөөдрийн хэнтэй хаан уул юм уу бурхан галдан уулнэ. Өвөр өнгөрд нь одоо тэр сурвалжид бол зарим гятад сурвалж дээр мэл чиний гуу гэсэн газар Монгол амар хүрлэх боيو хүрээлэх гэсэн газар байна гэдэг нь Раши хаадын анча судрын чуулгандаа тодорхой тэмдэглэсэн Юань улсын түүхий багтаасан гятад сурвалжид тэмдэглэсэн хэдийвэр Нуут Товчонд төрсөн газрын нас болсон он жилийн тодорхой тэмдэглэснээр яг хаа онголоо гэдгийг нь бол нууч байсан учраас хэлсэнгүй тэмдэглэсэнгүй байх. Гэтэл зүгээр ерөнхийдөө бол ямар ч гэсэн тухайн үеийн монголчуудын оршуулгын ерөнхий жан заншлаар бол эх нутагт нь авчирж оршуулсан гэдэг нь ойлгомжтой. Ийм учраас бид тэр чандрын онгон болоод шүтэн онгоныг ойлгож салгаж ойлгох хэрэгтэй гэж үжиж байгаа ерөнхийдөө. Тэгэхээр онгон гэж яриад штэ. Нуус төрчөнд ор хүүрэг гэж байгаа шүү. Тийм ээ. Тийм. Онгон гэдэг үг тэр дахлын утгатай гэж ингэж ярьж байгаа нь зөв баг. Тэр дахигсэн тэр онголсон зүйл нь бол тэр Чингисч бай, тэр Бүртатанч бай, түүний биений эрхтний нэг хэсэг. Би ингэж ойлгодог. Жишээлбэл тэр нь юу байж болох вэ? Энэ дээр бид чандар гэдэг үгийг хүүр гэж ойлгож болохгүй. Чандар гэдэг үг бол өд чандар гэж хэлэгддэг тэнгэрийн амтны үсийг хэлдэг. Ямар ч толдороос харахад үд чандар гэнэ. Гэтэл та нар чандруу юм уу? Чандруу болгох тэр юмтай холж утгаад байна гэж би ойлгож байна. Тэгэхээр одоо Чингисийн онгон гэд тэнд үнэн юм байгаа бол Бүртатны Чингис атны одоо тэр нэр бүхий хэд хүн байна штэ 8 гэр гээд. Тэнд бол тэр хүмүүсийн чандруу биш чандар байгаа. Өөрөөр хэлбэл үс. Ер нь хүнийг нас оргахт нь бол энэ үсийг авдаг. Үснээс нь сугалж явдаг. Хөгшин хүний үс сахлаар оролдож болдгүй ийм ёс бий. Нөгөө талаар дээр үед айлуудад одоо манай тэр дээр чи онгойд нэг юм ноосон ийм юмнууд их байдаг байсан одоо 50 хэд онд. Тэн дотор юу байдг вэ? Тэр нэг ийм 2-3 буурал үс байдаг байсан байхгүй юу? Тэгэхээр хүний биенээс насыг одоо хадгалтыг их даадаг юм бол үс. Энийг миний одоо бидний өвөг дээдс мэдж ойлгож за бас нэг нь бол нас барсан хүн ч гэсэн ургаж идэг юм бол Хомс. Хомс нь бол одоо бодор муу юм одоо ад зэтгэр юм гэж үздэг. А энэ тэргүүн энэ үсийг бол одоо хамгийн одоо том онго гэж үздэг.
Тийм учраас урд бол тэр чандар уу гэ та нар имээрэд штэ. Шатаасын тийм юм байхгүй. А тэр Чингис хааны хүүр гэж тэмдэглэсэн одоо тэр бий байхгүй тэнд. А тэр нь бол энэ байдаг газара бидний одоо тэр хүрлэх одоо тэр хинтээ хандаад байгаа. А чандар шатаасан юм бол тийм түүх байхгүй. Тийм учраас тэнд бол одоо үнэн тэр онгон тэр юм нь байгаа бол тэнд Чингисийн бүртээ хатны тэгэл гүрвэлжин гуайгийн тэр чандар байгаа. За та нар толноос хараарай. Үд чандар гэж тэнгэрийн амтны үсийг хэлдэг. Жишээлбэл далавчны үсийг чинь чандар гэдэг байхгүй юу? Тийм учраас тэр одоо дахигдж байгаа усууд бол тэнгэр заяатай усууд а тэдний тэр чандар байгаа. А тэр чандрыг одоо жишээлбэл одоо нэвэл одоо үнс мүнс болчихно юу гэдгээд тийм хайрцагтай жижиг юм хөөхөн хайрцагтай юмуд байдаг. А би тэнд бол маш олон удаа очсон. А тэндхийн бүх одоо судлаачид дарга зэрэгтэй би байнгын холбоотой энэ хаварч гисэн тэнд би бас 10 тоноод ирсэн. Тэгэхээр одоо та нар энэ дээр тэр хүүр одоо шарил байдаг гэсэн энэ ойлголтыг мартаасай. А харин тэнд шатаасан юм байхгүй шүү. Тэнд одоо байдгал бол ус байгаа. Хэрвээ тэрийн нэг өдөр ирвэл одоо ДНК-гийн шинжилгээ мэндгээ юу байдیں۔ Тийм ээ. Тэр бүхнийг одоо үнэхээр гаргаж чадах тийм л юм байгаа. А тэр хэмэри амтны одоо үсгээл одоо хүлэг морины одоо бас үсээр чинь хар цагаан туг алаг туг хийдгэл байхгүй. А түүн дугаа эдэл бид Чингисийн онгонд чандар байгаа гэдэгт итгэх хэрэгтэй. Эндээ зөвөр Монгол суугааны талаас нь хэлэхэд хүн болгоныг онглоод байдгүй. Монголын түүх заншил бол үнэхээр онглох гавья байгуулсан тийм хүмүүсийг л онголж байсан. Тэгээ онгон гэдэг үгийг эртний үг Монгол язгуур хэлнээс аваад үзэхээр он эн гүн гэсэн үг байгаа. Он гэдэг нь цаг хугацаа гэсэн үг. Эн гэдэг нь тэр хүний хийсэн бүтээсэн бодсон сэтгсэн тийм ээ энэ олны ингэр төгсөн. Тийм суу болсон тийм хүмүүсийг. А дээр нь гүн гэдэг нь тэр хүний тэр цаг хугацааны явцад бүтээсэн тэр олны ингэр төгсөн агуу зүйлийг л гүн хадгалж үлдхийг л яах вэ? Бат хадгалж үлдхийг л онгон гэж хэлж байгаа. Тийм учраас хүн болгоныг зүгээр нэг харц ардыг хүртэл онглоод байдгүй л байсан. Тэгэхээр зэрэг онгон гэдэг маань эцээцд бүр энгийн үгээр Монгол суугааны тайлбараар энгийн үгээр хэлэхэд ерөөсөөл тэр хүнээс өөрөөс нөр хинж хурж болдгоо тэр хүний бодсон сэтгсэн олны энд хүргэсэн тэр их гавья эрчим энерги бүх юмыг ингэж хадгалж гүн бат хадгалж авсан тэр одоо онсыг л онгон гэж хэлдэг. Тэгэхээр Чингис хаан бол өөрөө энэ том үйл хэрэгээр одоо бол тэнгэр өгөгдөл мэдээлэлээс бууж байна. Одоо бид нар бол интернет гэдэг мэдээллийн сан байна. Тэгээд судалгаа хийгээд энэ эд юмсын эрчим энерги мэдээллийг судлаад нэг дүгнэлт хийгээд шинжилгээний мэдлэгийг гаргаад ирж байна. Тэгвэл эзотерик мэдлэг, синергетик мэдлэг, шашны мэдлэг, философийн мэдлэг, Монгол суугааны мэдлэг бол шинжилгээ үүсээгүй байх үед тэр батлагдаг, нотлдог аргачл байхгүй байх үед хүмүүс орчлонгийн навч хүртэл өөртөө мэдээллийн сантай, чулуу хүртэл мэдээллийн сант, ус гол энэ орчлын ертөнцид байгаа бүх юм мэдээллийн сантай. Тэр мэдээллийн сантай холбогдож өгдөл мэдээллийг авч тэрийг боловсруулж амьдралдаа хэрэгжилж ирсэн. Тийм учраас Монгол ард түмнүүдийн үндэсний язгуур мэдлэг одоо шинжлэх ухаанаас өмнөх байсан тий. Тэр мэдлгүүд бол үнэхээр гайхалтай батлагдсан мэдлгүүд байдаг. Энэ дээр бол эргэлзэх юм байдгүй. Тэгэхээр монголчуудын хувьд бол онгон гэдгийг яг ийм утгаар авч хэрэгжилж ирсэн. Тэр хүн өөрнөөс өөр хинч хурж болдгоо, хинч нээж болдгоо, тэр бүх шид зад өвдөс эрдэм ухаан оюун эрчим энерги бүгдийг гүн хадгалж чадсан. Тэгээд хойч хойч үе дамжуулж идэг. Ийм одоо юу гэдгийг хар хайрцаг шиг ийм юм хэлж байгаа. За тэгвэл Чингисийн онгоны тухайд юу байгаа юм бэ хэр? Би бол Чингисийн онгоны захирал хоёр том захирал нь тэр жаргалтуу гэж нөгөөх нь бол Эрдэнэ Сүмбэрж хоёр захирал 10 онд 5 сард 4 сард ирж намайг хөвсгөл лекц уншиж явахад араас хөөцөлж очиж намайг урьж одоо 5 сарын 6-нд манай энэ том жилдээ нэг удаа хийдэг цагаан сүргийн тахилга болох гэж байна. Тэнд оч та судалгаа хийж өгөөч. Манай тахилгын далд ертөнцийг ил болгоч өгөөч гэж. Тэрний өмнө бол би Өвөр Монголын шинжилгээний академи Өвөр Монголын үндэсний их сургууль дээр очиод илтгэлүүдэд тавьсан лекцүүд уншсан байсан учраас тедэр хүсэл тавьсан. Тэгээ би очсон. Тэгээ тэр харахуй шин хийдэг хинч оруулдгүй тахилгандаа намайг оруулсан. Оруулаад судалсан. Тэгээ яг уу чинь бас нэг эцэг дээдсийн буян байна. Тэнгэр язгуур энэ бас нэг мэдлэг мэдээллийг авдаг зүн мэдрэмж арай их учраас би тэнд юу байгаа юм бэ гэдэг тэнд байсан тэр хар дарахтуудын тэр одоо зан үйлийг авч ирсэн настан буурлуудтай уулзаж нэг үршлээ уулзаж тэр мэдээллийн хойноос хөөцөлдсөн. Бас тэр удирдлагуудтай хөөцөлдсөн. Гэтэл тэнд юу байсан гэхээр
Чингис хааныг тэнд амьсгалаа хураасан гэд. Чингис хааны амьсгалыг, сүүлчийн амьсгалыг шингээж монголчууд бол одоо хүндтэй хүнийхээ сүүлчийн амьсгалыг цагаан тэмээний носонд шингээж авдаг гэсэн. Тэгээд Чингис хааны сүүлчийн амьсгалыг шингээж авсан цагаан тэмээний нос нэг дотор монгол цамцсан, нэг баруун гутлынх нь дотор монгол оймс байсан гэж байгаа. Тэрийг л онголж тагсан байгаа юм тийм. Гэвч тэрийг нөгөө чөлөөлөх тань үед одоо японочууд орж ирээл эдрийч хөөгөөд л нөгөө онгоны нэзэлж авах гал энийг л авчвал эдрийг эзэлчихнэ гээл одоо хамаг шүтэн одоо тэр л үнэл дайрдаг байсан тэр. Яг тэрний баталгаа тэр онгон гэдэг ямар чухал юм бэсний баталгаа тэр байхгүй. Тэгээ бүр урагшаага хөхнөр хүртэл хөөсөн байдаг. Тэгээ эдэр чин тэр онгоноо аваад хөхнөр хүртэл зүхтсэн байдаг. Тэгэлж явжээч нэг юм авчгарсан гэж байна. Гэтэл нутгийн хашир өгчүүлүүд над хэлсэн бид нар авчгар чадаагүй юм аа. Бид нар тэрийг алдцсан. Одоо бол энд юу ч байхгүй. Үүнхээр Чингисийн онгон одоо сүүлийн 2-3 жил Монголд ирээд Чингис хааны хэрглэжсэн ном сум гээд 2 метр гарантай том ном сумыг Монгол ган хуй гэдэг дархан залуугаар хийлгэж аваад авичиж тавьдсан баг. Тэр 8 цагаан цомцогтой. Миний мэдх өөр Монгол эмэгтэйчүүдэр булганы харьц зүүлгээд нөгөө тойр лунд барьдаг булган дахыг хийлгээ тавих гэсэн чинь нөгөөх нь болдгоо өөр Монгол эмэгтэйчүүд ойч чадахгүй. Монголоос 3 эмэгтэйг авичиж 48 хоног тэнд бүх химийн даад суулгаж иж оюулж аваад тагсан. Одоо жилдээ нэг удаа гаргаж тагтдаг. Гэх мэтлэн тэдрийн тэр цуглуулсан онгон гээд байгаа юм дотор байгаа юм. Дандаа хутлаа юм байж байгаа. Хутлаа тэд нар зүгээр өөрсдөө ингээд энэ мэтлээ сүүлийн 2 том жишээг нь бий мэдгий. Ингээд цуглуулсан юм. А яг үнэн тэр онгон бол байх нь байсан юм билээ. Тэр сүүлчийн амьсгалыг шингээж авсан цагаан тэмээний нос, тэр цамц, тэр баруун гутлын оймс. Тэргээ бүгдийн Японд алдчихсан юм билээ. Чөлөөрх тайнууд. Ийм л юм байгаа. Тэгэхээр тэнд бол үнэхээр олон жил тагтсан тахилхын үчээр тэнгэртэй холбогдсон жоохон совг байдаг, жоохон эрчим энерг бууж ирдэг. Би тэр сая хар сүлд 13 жилд нэг удаа цэнгүүлдэг хар сүлднийхэн тахилх дээр очиод ирлээ. Тэр элч сүлд сая дөнгөс сая тэр эзэн сүлдэд явууллаа. Тэн дээр нь очиод ирлээ. Юу ч байхгүй. Ямар тэнгэрийн холбоос вэ? Юу вэ? Ямар хүчүүд байхгүй. Тэгээд тэд нар чинь тахилгаач зөв хийдэг. Ингээд тахилхан зүгээр шоу үзүүлбэр болсон. Хятад соёл, төвд соёл, шашны соёл орцсон. Ингээд ямар ч одоо юу болсон. Зүгээр 170% шоу, 30% нэг хагас тутуу юм байж байгаа байхгүй. Тэгээд амьгүй болсон юм л юм байж байгаа. Тэгэхээр энэ маш олон их суулжаар хэлж байгаа юм л да тийм ээ. Онгон гэдэг одоо өөрөөсөө олон жилийн хөдөлмөрийнхөө дүн тайлсан тайллуудаар хэлж байгаа гэж бодож байна. За миний хувьд бол нөгөө Чингис хааны дэлхийн акт юм, Чингис хааны акт юм ч хүний хувьд. Тэр алтан ураг их суулж. Алтуур гэдэг нь юу гэхээр тэр Чингис хаан энэ агуу эзэн төрийг байгуулсан тий. Энийг гардан хийсэн их суулчаас би ярих гэж байна л да. Энэ алтуургийн их суулчаар бол онгон гэдэг бол шал өөр зүйл байдаг. Одоо сайн биш гэдэг бол бүгд сайн хэлчихлээ шүү дээ. А жишээ л одоо энэ ялангуяа тэр ихсийн газар гэж хэлдэг юм л да тэр хүүрийн тий булшины газрыг бол ихсийн газар тийш бүр очтгоо. Эзэн хаан өөрөө зарилгдсан л да. Юу? Миний мөрийг бүү мөшгөө. Мөшгөө шууд цаазал. Одоо би энэ цаазаа одоо хэлц тэм юм хэлсэж ш та тийм ээ одоо мөн үү биш үү араас нь мөрийн мөшгөөд ингээ явах гэдэг утга асуудал яригддаг тийм да а тэгэхээр онгон гэдэг маань юу байдг вэ гэхээр шал өөр зүйл за ялангуяа эзэн хааны үед 358 онгон шүтээний газартай байсан тэр онгон шүтээнийг яаж байгуулдаг вэ гэхээр Чингис хааны хилдэг өв болгоныхон ганцхан үг гэдэг ш мөнх тэнгэрийн хүчин дор тодруулж ярих юм бол тэнгэрийн хүчийг буулгаад онголчтой газрыг онгон шүтээ гэдэг байхгүй Тэгэхээр улс төрийн бодлогоор зорилгоор бидний хооронд ингэж хямраагаа тань л та. Тэгэхээр одоо бодит бие хүн дээр ярий. Хүн одоо сүнстэй гэж ярьдаг те. За тэр Монголын хаатын гүн хаант бол язууртай гэж ярьдаг. Монголчуудыг тэнгэр гаралтай, тэнгэр язууртай гэж. Тэр бол уюухан байхгүй юу? За бид ингэ тэнгэрт гарлаа гэж хэлдэг шүү дээ. Хүмүүс те тэнгэрт гарчлаа. Өөд болчлоо. Тэрнээс шиш өглөө хатлаа гэж ярьдаг шүү дээ. Тэгвэл тэр язуур нь хайчдаг. Энгийн зүйл байгааз бид 100 жил энэ үйлийг хийгээгүй юм л да. Юу гэхээр Заавал нутгал болох ёс хийдэг. Тэр нь нутагт нь аваач. Нутагт нь аваачаад хоёр ёс хийдэг. Оршуулах буюу оршоох. Тэр нь юу? Газарт болно гэсэн үг. Тэгэхээр тэр уюухан буюу тэр язгуурны хайчих байдаг асуудал гарч ирж байна да. А бид нөгөө талигаачтрын оршуулчаад нэг 40 сарын дараа очдог тийм үү? А тэгвэл энэ язгуур гэдэг зүйл хүний биед 7 байрлалд байдаг байхгүй юу? Тэгэхээр 7 хоногоор гадагшлаад одоо мөнхийн зүйлийг чулуу гэж үздэг юм л язгуур өөрөө мөнх тасархайг учраас тэр чулуунд шингэдэг. Тэр 40 сарын дараа очиад яг тэр чулууг аваад ер нь Монголын аль чуулган дээр чулуун овоо байдаг тийм ээ. Бид гараад яг бэлийн чулууг заавал дээш нь тавьдаг. Энэ юу гэсэн тэр нутагт амьдэрсэн тэр өвөг дээдсийн язуурын шингэсэн чулуу ухраас тэгж одоо дээш нь тавьж онголдог байсан байна шүү дээ. Аа тэгэхээр хааны яасан байх вэ гэж. Яг бол эзэн хаан гэдэг чинь одоо мянган дэлхийн шилдэг хүн болсон. Өнөөдөр улс орнууд булаацалтаа тэлэх нь бол харахгүй зүйл. Гэхдээ хүн төрөлхтөн өнөөдөр юугаар харж байгаа нь тэгэхээр хэнд нь гүн хаан байна гэдгээр хардаг.
Тэрнээс ч одоо тэр тахн хаан байна. Тэр одоо имэйл нь хаан гэдгээр биш. А тэр имэйлийг хийдэг ухаан нь хаан гэдэг дээр л харж тийш ханддаг тухай л асуудал юм л да. Тэгэхээр одоо Монголын төр ил далд хоёр ёсоор орчтой. Илийн хаадууд барьдаг, далдын тэр бодлого баригч нар буюу тэр мөнгө тэнгэртэй төгс харилцдаг хүмүүс барьдаг. А тэгвэл тэр хүн өнөөдөр манд бидний дунд амьдарч байгаа хүн бол Чингис хаан Алтан уургийн 30 хуудам 29 дугийн бодлого баригч Пүрэв үеийн Даваа ним гэдэг хүн байхгүй. Тэр хүн яхан доо тэр далд ясны хийгээ яваад байгаа. За жишээл өнгөрсөн хугацаанд бид 10 гарын хийлээ. Одоо энэ сарын 10 сарын 13-нд Хинтэй аймгийн Ард түмний тэмээ хүсэлтээр тент хийх гэж байна. Жишээл одоо саяны Нагаан буугийн ярддаг одоо бүх юм тент ордог байхгүй. Монголчууд дөрвөн үлрэлээ тагтдаг. 6 сарын 22, 9 сарын 22, 3 сарын 22, 12 сарын 22. Дөрвөн үлрэлийг дөрвөн үлрэлээрээ байгаасаа гэж. А Монголын дөрвөн зүгийг дөрвөн өнг хамгаалдаг. Хар, хөх, улаан, цагаан. Голд нь юу? Алтан уургийнхан буюу тэр алтан уургийн талтай алтан аваа гэж босдг юм л да. Баримт үзүүлээ. Эзэн хаан хэлсэн. Их сурвалжаа бид хэлэх хэрэгтэй л дээ. Нэгэн дээр эрдэмтэд одоо шинжилгээ судалгааны хүмүүс бол тээ. Монгол орн имэйлээ дороо хийсэн, морилууга адил болсон тийм хүнд хэцүү цаг үед би эргэж ирнэ гэж. А энийг одоо коммунистууд, буддистууд их бодлуулсан л да. Хин нэгэн хүмүүс одоо хүүхэд төрийг тэрг одоо Чингис маа гинч гэдэг ч юм уу тээ. Ийм байдлаар бодлуулсан. За яг бодит байдал дээр юу нэрх вэ гэхээр тэр далдаар, тэр далд ертөнц гэж яриад шв. Далд ертөнц гэхээр би тий бөө шашин машингаар бодлоо да. Монголчуудын нэг тэнгэр гаралтай тэнгэр азуртай миний аав ээж өглөө усаал цай сүүнийхээ дээж өрөг нэгдэх чинь тэр далдтайгаа харилцаад эхэлдэг ёсоол хийж байгаа л асуудал юм шүү дээ. Бид эндээс асар их харжиж эсвэл улаан коммунистууд эсвэл ойд төрсэн сармагчингууд сууж байгаа байхгүй. За энэ бүр нэртэй тахлах байдаг. Чингис хааны дээд язгуурын тахлах тайлбар гэж. Чингис хаан өөрөө энийг 3 удаа хийсэн. Би нэг онгон гэдгийг хэлэхэд тийш. 1178 онд бурхан халдун гэж. Одоо энэ том бурхан халдун биш л дээ. Хэрлэнгийн хөдөө арал байдаг тийм ээ. Аврах тосонгийн арсан тэрний хойно байдаг. Нутгийнхан баг бурхан халдун гэж хэлдэг юм байна л. Ягд бурхан халдун гэж нэрлсэн гэхээр бурхан халдсан байхгүй юу? Бид босоо бичгээ алдснаас маш олон үг яриага гэсэн. Бараг харьчичаад шв. Монголоор ярихаас бараг ойлгоч чадхаа болчиход байна л да. Тэгэхээр бурхан хүрсэн гэсэн үг. 1178 онд Тэмүүжин гэдэг нэртэй хүүшүүд ээ. Чингис гэдэг нь одоо хаадын гүн хааны 10 зэрэгт төгс эзэмсэн эрдмийн цолны юм байгаа. Чингис гэдэг нь. Банкны зэрэг нь хаан зэрэг гэдэг ингээд ярилц хэлвэн л. Тэгээ 800-ны дараа 2005 оны 8 сар 19-нд Яргатын богны хамт энэ хойно байгаа. 3500 оролцсон Чингис хааны өөрийнх нь үлддэг тэр тэнгэрийн хүчийг буулгадаг тахлахыг Пүрэвдвийн давааны багшийн удирдлагаар хийж эзэн хаан өөрөө ирсэн гэдгээ бидэнд ингэж баталж байгаа байхгүй. Энийг юу гэдэг юм? Мөнх тэнгэрийн иш үзүүлэлт гэж. Сая Баттотхан хэлж байна. Үнэхээр өвөр Монголд амтай юм алгаа гэж. Улаан шов болц аргагүй шүү. Ягд бол тэд аргаа бие юу? Тэр нэг теологийн шинжилгээ гэж хэлдэг шүү. Тэр бурхантай харилцах шинжилгээ. Теолог. Теологоо мэдхгүй алдсан юм чи тэд юугаар харьцах юм? А харин бид азтай хувтай арт юм. Ягд зургийг бодит зург уу? Энэ яг одоо фото шүү дээ. Энийг хин нэг үн зураагүй. Одоо энэ тэгэд 2-3 хүн зогсож байгаа. За энэ процесс би фото хөвлөлэг гэхэд одоо энэ бүхэл бүтэн баримт кино байгаа. Үзье гэвэл тийм ээ. Тэгэхээр дэлхийн хүн төрөлхтөн анх удаа нэг теолог уу тэр бурхантай харилцсан том баримталтаа. Энд оролцсон хүмүүсийн өөрсдөө ярьж байгаа. Юу? Монголчууд дөрвөн зүйлээр мөнх тэнгэр тишүүр үү? Арс саргал шартаа сонины бас. Тэгээд та онгон гэдгийг та яригаад авчихсан. А тэгээд яг хөө ихлээр ухаантай тэнгэрийн хүчийг буулгаад тагтсан газрыг онгон гэдэг байхгүй. А тэрнээс эсвэл тэр хүүрийн те одоо тэр бие булсан газрыг бол ихсийн газар уу тийш очтгоо. А 49 оногт очоод чулууг нь аваад онголчлоо. Өглөө болгон цайнд дэж зүрх ингээ болохгүй. Энэ хоёр нь одоо энэ бол эзөө дээр гэдэг юм уу нэг тиймгүй шинжтэй хоёр нь бол нэг тийм баримт хүнтер дүрстэй нэг юм хүн биш үү? Тэгэхээр ийм яриад байвал энэ бол юу яана? Тийм эхлээд би одоо бас яг энэ дээр ихнийг асуултанд жамингой давуугаа хоёр яриаг сонсоо. Малтагуу дээр хэлээх юм. Тэгэхээр онгон гэж ярьвал үнэхээр түүнийхээ үүсэл мүүслэр содор ном юу байна бас энийг ажихан дүрсэж ялсан дээр байна. А Чингис хааныг нас басны дараа тулын эзэн тахлын одоо хөргөн мөргийн зурвасан тэгээ Монголын эзэн хаатын онгод бол хөргийн тахлагтай гэж ярьдаг сурвалжууд бий. А нөгөө талаар 1251 онд Мөнх хааныг хаан ширээн суугаад ирж Чингисийн онгон дэрж мөрөхөд тэр тахлын гэр нь маш муутсан учраас тэр авэс 50 айлыг одоо энийг харж явгээд тэр дарахад гэж гаргасан гэд сурвалжууд бий. Тэгэхээр ямар ч юм 1251 оны алтайд одоо ямар ч юм тэн дахлагын тимийн гэр муудчихсан тим юм байж. Тэгэхээр тэн дотор юу байсан гэж хэлэхдээ цай цагаан тэмээ мэмэ гэж штэ. Энэ бол Чингисийн онгоны одоо өөрөсний нууц гэдэг юм.
Ягаад гэвэл тэнд тэмээж байдгүй газар юм. Тэр хааны тэр яг өөрийн чандар байгаа тэр үд чандар гэж түүнийг хэлэхгүй санааны үүднээс одоо цээр хийж төрүүлж одоо цагаан тэмээний ноос бий гэдэг ямар нэгэн үс бий гэдэг утгыг хэлдэг юм хин лээ. Тэгэхээр яг нэг иймэрхүү юмнуудаа ярих юм бол 1251 онд юм уу Чингис хааныг нас барсан 27 оны үеэс эхлээд хөвлийн тулын эзнээс эхэлсэн нэг ийм дахлага байсан. Тэр нь бол хааны одоо яг тэр өөрийн эд бий тийм ээ ийм юмтай хадгалсан тэр нь ам болж явдаг. Одоо Монголын бөө мөргөлч хамгийн чухал ам шүү дээ. Тэр ам нь бол ус байсан. Нэг ийм үнэн бол түүхэнд би шүү. Тэгэхээр дахилаг бол 5-600 жил бол дахигцаар ирсэн үнэн. А тэн дээр харин үнэн худлаа юм байгаа эсэх нь бол ёстой л одоо судлаачдыг хэлэх ажил. Энэ дээр Жамингоо Дава хөг хоёр байрсараа илэрхийлж байна. Онгон гэдэг асуудал дээр. За онгон гэдэг талаар юу доктор хэлсэн юм хэлж байна. Тийм учраас тэр нэг тавтай ярих шаардлагагүй. За энэ өвөр Монголд одоо их том хэмжээний тэр Чингисэн онгон гэж байна гэд ингээд байна. А ер нь би очиж үзээгүй судлаагүй. Тэгвэл ер нь ерөнхийдөө бас нэлийн шоу хэлбэр лүг орсон гэдэгт бол итгэж явдаг. А эзэн хааны шарлын хувьд бол үнэхээр одоо төрсөн нутагтаа байгаа гэдэгт бол бат итгэдэг. За судлаачид маш их олон янзар бичдэг. Нилээд их нарийн юм бичсэн судлаач бол би 250 метр урттай 200 метр өргөнтэй тийм чулуун пирамид барьжээж одоо яасан энэ төр хүртэл нилээд их том судлаач би нэрийн яшгүй судмэж яаж л байгаа бол та ер нь нилээ их нарийн юм битсэн би эзэн хааны Уолкер Англи Нокаг Уолкер гэдэг тийм юм дор байдгүй. А тэгэд юу гэж одоо битсэн үнэхээр их хаатын юунууд бол төрсөн нутгатай байхаа шалтал бол яриа байхгүй. А тэр би бас пирамидыг сонирхож исэн хүн Монголд бол пирамид бий. А тэр юу бол тэр пирамид хэлбэрээр байгаа. А тэрнийг судалсан хүн ч биш шүү дээ бас нэлээл ярихчээсэн тийм. Тийм учраас шалтал нь бол их нутгатай байгаа. А тэр онгон гэдгийн хувьд бол ямар нэгэн юу гаралдаг жишээ яаж юм л та тий тэр хаа цайг л байгаас. Жамингаа. Вич нэг жоо хондоо бодолтой юм. Тэгээ ягаад гэвэл би Чингис хааны тухай хуйлаа хаан тэгээд Монголын хаатын тухай хэд хэдэн арман бичсэн. Ихдээ одоо гол нь би энэ сэтгэлгээний чиглэлийг ашигладаг. Сэтгэлгээний. Тэгээд ингээд бодоод байхад Чингис хааны онгон за бурхан халдан ууланд байна уу? Одоо би тэр бунхан шарилын хэлж штт. Тэр нэд Монголын нутагт байгаа. Гэхдээ их Монгол улс гэдэг чинь 7 сая 707 км хатгаад ирүүлж ин тийм том нутаг дэвсгэртэй том улс байсан штт. Ухаанда хуйлаа ханыг ирж байна. Монгол улс одоо дөрөв хуваагдсан тэр үе штт. Юан гүрэн байгуулагдсан үе бол. Тэгээ Юан гүрний үед хуйлаа ханы ингээ тухай хуйлаа хааны одоо өөрийн яг тэр нас эцсийн өмнө гэсэн үгч бас байдаг. Тэр нь юу гэх тэр хуйлаа хаан бол Чингис хааны зургийг зурулсан өгөөдөө хааны зургийг зурулсан. Тэг хэн зурсан гэхээр кишлэг гэж одоо Монголын улс тавчанд байдаг бадай кишлэг гэд сүулдэ 95 мянганы ноён Чингис хааны 88 гавь ятын нэг болсон энэ хоёр хүний кишлэгийн хүү хорхсон гэдэг зураач. Гэхдээ яг ингээд баримтыг одоо би яахан задлаад ингээд сэтгэлгээний чиглэлтэй болгоод ингээд үсэхээр хуйлаа хаан өөрөө зурсан байж магадгүй. Ягаад гэвэл хуйлаа хааны зураач байсан гэдгийг бүх юм дээр тэмдэглээд үлдээсэн мэт те гадны сурвалжууд одоо энэ тэмдгүүл битсэн байна. Тэгээ яруу найрагч одоо зохиолч одоо орон судлаач математикч тэгээ тэр усан болоод одоо ертөнцийн зүв тогтлыг маш их сайн мэдчихсэн байна хуулиа. Тэгээ ерөнхийдөө одоо Чингис хааны энэ их том ой болох гэж байна. Тэгээ монголчууд энэ ой гэж их бэлгшээж байгаа шүү дээ. 850 жилийн ой гэдэг Чингис хааны мэндэлсний энэ их ой.
Тэгэд энийг хүмүүс нэг тийм шоу маягтай болгох гээд. Тэгээ одоо тэгээд одоо ингээд болш мунхан яриад юм уу Чингис хааны чандар хаа байгаа гэдэг ин гэхдээ Монголд ч нийгэм нэг булангартай байгаа штэ. Тэгээ Монголд болвол тийм мөнгөний тэмбүүтэй улсууд их болсон. Ердөө мөнгө олж ивэл одоо ямар хаан байна, ямар шүтэн байна, ким байна энийг ерөөсө худалдах юм уу? Энэ лугаа нулимх юм уу? Энийг ердөө дэвсгэж дэвслэхээс сихгүй тийм хүмүүс их олон болсон. Тэгээд энэ аюул. Тэгэхээр Чингис хааны булш мөнхний тухай ярих асуудал одоо болоогүй. Цаг нь болгохдоор энэ 80 даа гарна. 80 даа гарна. Дэлхий бол яаж юм гэхдээ энэ бөөрөг гээд дэлхийг чинь одоо өндөг шиг болгочихлоо шүү дээ. Доторхын шимжсэн өндөг маягтай болж шүү дээ энэ чинь. Ер нь энэ дотор байгаа одоо тэр нарийн нандин юмнууд нууцаа дилгэл дилгэл олдоол ингээл үзэл ингээд дэлхий дахин цацаал ингээд эхэлчихлээ шүү дээ. Тэгэхээр цаг нь болоогүй. Ёс зүйн нийгэмд бол ийм юм, ийм нандин, ийм эмзэг юмны тухай ярихд ч хэцүү, бодож санах ч хэцүү. Энэ нийгмийн ёс зүй бол сайхан болох цаг үдий байна. Гэхдээ 77 хилээд байгаа юм. Ердөө гол юм чи ёс суртахуун шүү дээ. Тэгээ монголчуудын ёс суртахууныг энэ их эвгүй энэ байдал одоо ингэж үргэлжилж байна. Ягаад гэвэл эн чинь ерөөсө улс төржих одоо энэ үгээр чинь тоглоом хийх, мөнгө олох, шоу хийх би одоо олон олон юм одоо ихтгэлгүй юмнууд яриад байна. Ерөөсө тэр шинжил ухаанаас гадна хүн чинь өөрөө одоо ертөнц шүү дээ. Хүнийг ертөнцөд боохгүй, хүний тарих толгонд боохгүй тийм элдвээ шалдав. Ердөг хэрэггүй мэрчэд тэгээ сүулт энийг нотлого мөн ингэж баталгаа гээд. Тэгээ шинжил ухаан бол нотолдог, баталдаг. Магдгүй шинжил ухаан бол таамаглал дэвшүүлдэг шээж магдгүй. Шинжил ухаан бол эцсийн нотлохыг хийд юм уу юм уу би энийг найрвчилж мэдэхгүй. Хийдэгч байж магдгүй. Бид Чингис хааны тухай маш нандин маш тийм ариун нандин тийм л юм хийх гэсэн. Тэгээ энэ юу юм гэхээр Монголын нууц тавчээ гэд Чингис хааны алтан ураг, Чингис хааны оюун санааг бичээд үлдээсэн байна шүү дээ. Энийг хичнээн олон удаа яриад ерөөс ойлгодгүй. Энэ чинь Чингис хааны тухай шүү дээ. Энэ Монголын нууц тавчээ гэхдээ үгүй зүгээр дэнчснэг түүх эсвэл зүгээр уран зохиол юм. Тэгээд ингээд одоо ингээд зүгээр хутгаал бодлаа. Тэгээ 2004 онд Монгол улсын ерөнхийлөгч Чингис Монголын нууц тавчааг эрхэмлэн дээдлэх тухай дараа нь төрийн ордонд залгах тухай ингээд хоёр зарлаг гаргацсан. Гэтэл айл булганы хойморт аваачаад нэг тоосон дарагдсан шоголтой юм уу эсвэл торгонд боочихсон нууц тавчаа байж гэдэг. Яг тэр нандин юм дотор юу байгааг хүмүүс мэддэггүй. Хин хүмүүс одоо хонд анаттай уулзж байгаа нилээ юм мэддэг энэ төр усуд гээд уншаад яах юм бilé ойлгоод яах юм бilé их маягийн тим хандлагатай байдаг. Тэгээ хамгийн гол нь одоо хэр Чингис хааны гүйтсд ойлгыг гэж байгаа бол Чингис хааны оюун санааг мэдээ гэж байгаа бол Монголын нууц тавчааг гүйтс судлах хэрэгтэй. Энэ нууц тавчаа бол өөрөө за одоо кодлуулга бодолч нь. За Монгол ухаанаар бол онстой түлхүүртэй тийм зохиол. Тэгэл энэ онсыг нээхгүй байжээж түлхүүрийн зөв бол түлхэхгүй байжээж тэгээд энэ чинь ингээд өгүүлбэр болгоноор нь задлаж болно. Ухаантай 282 зүйлийг бүгдийг задлаж болно. Инх юм бол энийг одоо танд энэ ертөнцийн энэ гурван том содор байна шүү дээ. Ариун Библ байна, Куран байна. Одоо Буддагийн сургаал байна. Энийг ингээд задлаад тэгээд ингээд ямар одоо сайн тайлбартай ингэж хийж ийн гэтэл энэ гурван оюуны том содортой энэ тэнцэх бүтээл бол Монголын нууц тавчаа. Тэгээ нууц би бодохдоо Чингис хааны одоо онгон тэгэл Чингис хааны тэр булш мунхан тэгэл элдв дээдийн ярахаас өмнө ердөө энэ оюун санааг нь зөвшөөрөх хэрэгтэй. Маш тунгалаг оюун санаан дотор Чингис хааны тухай Монголын нууц тавчийн тухай ярих цаг болсон. Одоо нууц тавчаа толбоот ерөөс Монголд юу ч байхгүй. Зүгээр одоо ном ягаадсан. Тэгээд энэний чинь одоо ингээд байрмалжуулж болно, зургжуулж болно, одоо музей хийж болно, одоо том лаборатори байгуулж болно тийм нуудыг хийх. Таны санааг би ойлгохтой их Монголын нууц төвчөөд төр төшиглээд одоо тэр юу гэдгийг тэр бас нэг шүтээний тийм хэлбэр маягийн юм байгуулж болно. Шүтээний хэлбэр маягийн том юм байгуулж болно. Ягаад гэж ойлгож болох вэ? Тийм, Чингис хаан чинь
88 багантай байж 88 баган дээр Чингис хаан чинь өөрөө босч ирсэн шүү дээ. Төгөлдөр тэгээд эргэж тэр хүмүүсээ 88 хүний алдаршуулсан. 88 гавьяат 95,000-ны ноён гэж. Тэгээд яг энэ дэл одоо тэгээд бусад хаадууд байна Монголын. Тойрол хааныг яах нь, Жамуу хааныг яах нь. Энэ Таян хааныг яах нь. Энэ олон хаадыг чинь бас хамт алдаршуулах хэрэгтэй. За тэгэхээр уучлаарай Жамуу хаан. Бидний цаг одоо талдаа орчлоо энэ хөдөө нэг сэдв дээр. Бид нар бол бас шийдлийг гарцыг хайж байгаа. Үнэхээр бас. Тэр дав хугатаа сая гар өргөдөөс юм дээр юм санаа. Би нэг юм санаа хэлмээр байна. Ер нь их хааныг хамгийн их одоо ойлгож яасан хүн бол би Хувлын хаан юм байна гэж боддог. 1266 онд Хувлын хаан Чингис хаанд Богд Баатар хаан гэсэн цол олгосон байдаг. Мөн Хувлын хаанаас хойно 1309 онд Мөнх Тэнгэрийн соёрхолт заяа тавиланг нэгч гэсэн агуу том цолыг өгсөн шүү дээ. Ерөөсө Чингис хааны хүн төрлөختөнд нээсэн юм гэдэг чинь ухамсарын дөрөвдөх удирдлыг нээсэн хүн л гэж л гэдэг талаас нь бид нар ярих хэрэгтэй. А тэр цолын тэндээс өгсөн байдаг гэдэг санааг хэлмээр байна. А тэгэд бид ярилцахдаа энэ Кокнорутаас төрсөн хүн төрлөختний содод энэ хүн чухам хэн байваа? Юу хийсэн юм бэ? А энэ нь хүн төрлөختөнд одоо яаж нөлөөсөн юм бэ гэдэг талаас нь гол гол чухал зүйлүүдийн тойлгож хойч үеийнхэнд нэлээд барьцтай чигтэй юмыг л ойлгуулж үлдээх нь одоо үе дугн чухал байна л да. Би та бүхэнд нэг дүрс харуулъя энэ дээр. Өөрөлдөх бол Монгол улс Чингис хаан нэртэй юу байна вэ гэж. Бид нар бас бяцхан судалгаа хийсэн. За энэ бол нэг юм зур. А энэ бол гадаад тахын гарч байна. Чингис хаан нэртэй Монголын гэсэн ийм сүлжээ. За тамхи байна, пив байна. Чингис хаан нэртэй буудал байна. Клаб байна. Чингис хаан нэртэй уушийн газар байна. Олон янзаараа арх. Нисэн хосны буудал Чингис хаан нэртэй. Ийм хэвс байна. Ийм жуулчны бааз байна. Одон байна. Ийм зүйлүүд байна. Чингис хаан нэртэй. За тэгээ бас судалгаа авла. Энэ бол гадаадд байж байгаа зүйлүүд нь болгож. Гадаадын Чингис хаан нэртэй кинонууд байна. Чингис хаан нэртэй хамтлаг байсан байна. Чингис хаан нэртэй тоглоомын видео тоглоом хүртэл хийсэн байна. Тэгэхээр энэ хүнийг бол одоо бол ийм агуу хүн байна. Байсан байна гэдэг нь мянган сууд хүн болгоо зарлцсан. Тэгэхээр одоо орчин үед бол энэ хүнээр бол бизнес хийж байна. За сая бол бас бид ярила ордос ч гэсэндэ шоу маягийн хүмүүсийг татах. За одоо энэ бол нэг юм байгаа Чингис Наполеон за дэлхийн том өдөрдөгч нартай хам Чингис хааныг хийсэн бизнес газар. Ирчүүд ийшээгээ бизнесдэг. Цуст алуурчд гэж нэрлээд ийм газар хүртэл байгуулсан байх жишээд. Тэгэхээр бид яах ёстой вэ гэдэг асуулт яригдчихэ. За юу гэдэг нь Өвөр Монголын ордос бол улс төрийн бодлогоор тэнд юм байгуулжээ. Тийшээ жуулчдыг татчихсан том тэмцээн уралдаан зохион байгуулж байна. Тэнд тэрийг бол хүмүүс одоо жишээлх юм бол тийм хов хоосон бодит юм байхгүй юм их тэнд Чингис хааны шарил байгаа мэтэр ойлгуулж байна. Монголчууд бид яах ёстой вэ? Үнэхээр бурхан халдуун Чингисийн шарил хэрвээ байгаа бол гэдэг ч юм уу. А олон жилийн өмнө бол нэг гурван гал нэртэй экспедиц явсан судалгаа хийсэн гэдэг энэ дэр манай дэр гэсэнтэй үзэстээс асуулт ирсэн байна. Тэд нар олсон гэж шуугаад байсан үнэхээр олсон юм уу? Юуны яаж судалд юм бэ гэх мэт асуултууд ирээд байна. Яг л одоо хүмүүсээ ярьж байгаа юм даа. Би монголчуудын сагуулханд бас адилхан итгэдэг. Шинжлэх ухааны танин мэдхүүг түгэн дэлгэрүүлдэг нэгч телевизийн сууг байхгүй нэг. Тийм учраас дургийн хүн дуртай юм ярьж байгаа учраас баримтыг өгөөсгч байгаа байхгүй. Дөнгөж сайхан одоо баттутхангүй ялж. Зөвхөн хаан хүнийг онголдог, жигэн хүнийг одоо онголдог. Тэр шиг бодлон тийм хүмүүнлэг биш юм хизээч байгааг. Бүх монголчуудын үед жигэн хүнийг ч адилхан оршуулдаг, хаад язгуурт нь ч адилхан оршуулж. А зүгээр хаад язгуурт нь хүнийг оршуулдаг тэг арга нь нууц болохоос биш. Бүг огт олдохгүй юм биш. Бид зүгээр шинжлэх ухааны танин мэдхүн тэг зүйлийг зөв ойлгуулах ёстой. Нэг. А шинжлэх ухаан заавал баримт дээр тулгуурлал. Өнөөдөр жишээл бидний дунд бид манай судлаач доктор профессор Баяр Ах байсан бол тэг 13 дугаар зууны Ихсийн одоо
дүргийг шингээсэн хүн чулуун хөшөөгөө тэг онгон гэдэг юм хийснийг баримтаа хэлж өгч чад. Байгаш манай Монгол улсын нутаг дэвсгэрт тэг хаадыг онголсон тэг шүтэн. Үнэхээр шүтэн буш хоёр ялгаатай. Тэг энэ тань мэдхүн ийм баримтыг яг их сургуульчтай нь хилжээд сая хүмүүс ойлгоно. Тэгхүүгээг одоо үнэхээр их хаанд хүндэтгэлгүй хандж байгаа зөндөө бэ. Энэ бол төрөн асуудал. Төр угаасаа хууль гаргаад Чингис хааны хаа одоо нэг шашхийг юундэг ашиглах уу, юунд хэрэглэхгүй байх уу хууль гаргасан гэж одоо бий сонс. Жишээлх юм бол энэ дээр гарч байгаа сая гараад өнгөрлөө дотор хувцс байж нэмхтэн үн. Чингис хаан нэртэй гадаадын сайтуудад зарж. Бид өөртөө ч буруутай шүү. Өнөөдөр Монгол улсын Улаанбаатар нээс нэг гудамж бий. Зүгээр л Эрдэнэбаатарын гудамж гэж байгаа шиг Чингисийн гудамж. Яагаад эзэн хаан Чингис хааны гудамж гэж нэрлэж болдог вэ? Өөртөө үгийн хүндэтгэлийн буруу хэрэглэж байгаа учраас гадныхан тэгж ашиглах нь зөв. Бид өөртөө буруу. Тэгэхээр бид энийг хэл төрөн биш төрд нэг бодлого байх шүү дээ. Аа энэ студид суугаад хэдэн хүн ингэж хилцдэг биш төр нэг хилцээд төр судлаачтай үүр өгөөд энийг үнэхээр нягтал Монголд хамаатай нь юу байна? Хамаагүй нь юу байна? Үнэхээр юм хий юм уу? Хий үзэгдэл юм уу гэдгийг нутлахад одоо шинжлэх ухааны арга зам байх шүү дээ. За энэ би яриадах төрүүлээ. Энэ Эрдэнэбаатарын юун дээр би хариулъя. Монгол сууханд бол эцэг дээдсийн ярьж байгаагаар сургаж байгаагаар бол юу гэлдгөөхөр энгийн хүмүүсийг оршоод байсан. Оршуулдаг байсан. Хөрсөнд нь оршоож өгдөг. Оршоон гэдэг бол чандарлах биш, оршоон гэдэг бол ил тавьж амтны хоол болох биш, оршоон гэдэг бол цемент авсанд хийж болох биш. Оршоон гэдэг бол хүний энэ бие цогц энэ дэлхийгээс бүтдэг. Энэ дэлхийн хөрсний доод дунд дээд давхаргаас бүтдэг. Хүний одоо ясан бий бол доод давхаргаас нь хүний мах цусан бивэл дунд давхаргаас нь бүтдэг. Хүний махан бивэл дээд давхаргаас нь бүтдэг. Буцаад дэлхийд яг ихэс ирснээр нь оршоогод өхөр задраад яг тэр ирсэн газар очдог. Тэг сүнс нь гараад яг ирсэн далд ертөнц рүү очдог. Хаанаас ирсэн тэндээ буцаж очдог гэж Монгол суухан сургадаг нэгдүгээр. Тийм учраас хүмүүсийг зүгээр сайхан оршоогод өгдөг. Тэгээ хэлчихсэн. Монголын газар нутагт хүн ихэс мэдлээгүй унаагүй салаагүй тийм газар байхгүй. А хүн бас оршоогдоггүй газар байхгүй. 40 жил хүн амьдрахтаа энэ ийм цэмцгэр явж ирсэн. Зөв оршоож исэн учраас. А энэ ил тавьдаг бол төвдөө ясс. Энийг би биш хөдөөгийн прилогоо судлаад бүр тавьсан байгаа шүү. За тийм их хаадыг бол онголно гэдэг чинь шал өөр асуудал. Оршоохч биш, оршуулгч биш. Энэ бол бүр эрчим энерги төр бүх юмыг авч үлдхийг хэлж байгаа. Энэ бол оршуулгатай ижилхэн үйл явц ерөөсөө биш. За энийг ингээ орхичих. Ухаант мэрэгэн сонсогч нар өөрсдөө шүүх байлгүй. За дараагаар нь одоо энэ ардын олон зуун мянган жил, олон сая жил гэж хэлж болох байх. Ард түмний амьдрал дунд яваад ирсэн юмыг бид нар одоо ямар их суулж хайх гээд байгаа. Амьдралаас өөр ямар их суулж байгаа. Тэгж ярих юм бол. Шинжлэхүүнч өнөөдөр өөрөө амьдрал руу, байгаль руу орж судалж байгаа шүү дээ. Тэрнээс өөр ямар их суулж байгаа. Нэг. За дараагаар нь бид нар нууц товчоо, Монголын нууц товчоо гэдэг тэр номон дээр байдаг гурван үг чинь энэ номыг яг энд бичснээр нь шууд утгаар нь битээ ойлгороо. Эн чинь нууцлцсан шүү, далдлцсан, кодлцсан, ёгтлцсан тий. Энийг задлж, тайлж ойлгоорой гэж хахад яг байгаагаар нь хуулж авал явж байгаа. Ингээд Монголын нууцын гүн рүү, өөрөөр хэлбэл монголчуудын Монгол улс үндэсний дотоод руу орж чадахгүй байгаа юм. Бидний судалгаа. Дотоод руу орж чадахгүй байгаа учраас Баттун гэдэг хүний хүн гаднаас нь харахаараа өө энийг ийм хүүхэн гэд, ийм бүдүүнтэй, ийм өндөртэй намтай, ийм царай зүстэй гэд мэднэ дээ. А дотор нь хин бэ гэдгийг танихын тулд дотор нь орох ёстой үстэй. Ухаан нь юу вэ? Бодол нь юу вэ? Үзэл нь юу вэ? Сэтгэл нь ямар вэ? Хүн чанар нь ямар вэ? Хүнлэг сэтгэл нь ямар вэ? Тэгжээж баттцгыг тань. Тэгвэл өнөөдөр монголчууд яагаад дэлхийд үн цэнэ алдаад байгаа? Чингис хаан яагаад ингэ те? Одоо нойлын цаас. Нойлын цаас Чингис гэдэг бичгтээ зургтаа нойлын цаасаар бүхсээ арчих нь үлдчихэж штэ. Тэг ингэж яагаад Чингис хаан үнгүүдээд байгаа юм хэр бид нар Чингис хааны дотоод руу орохгүй байна. Тарих руу нэвтрэхгүй байна. Зүрх сэтгэл руу нэвтрэхгүй байна. Тэр хүн юу бодож ирсэн, юу хүсэж ирсэн, юу тэмүүлж ирсэн, юу зорж ирсэн, юу бүтээсэн. Зүгээр л ингээл ойр зургийн марг эргэлдээл ингээл нууц товчогоод нууц товчогийнхон гүн рүү ч орж чадахгүй, тэр эзотерикүүдийн нээж чадахгүй, 8 шарга одны гэртэл харьцаж Монгол улсыг байгуулдаг бүх өгдөл мэдээлэл авч хэрэгэлсэн байх шээ. Тэгжээж хамаг Монгол улсаа байгуулсан. 7 өвөг одоо 7 бурхан гэж ярддаг 7 өвөг одны гэртэл харьцаж, 7 дэд эцгийнхэн хамаг Монгол улсыг байгуулсан бүх эрдэм ухаанд боловсрсан л байх шээ. Ингээж тэр хүн энэ бүхнийг хийсэн. Гэтэл өнөөдөр энэ эсотерикүүдийн тайлахгүй бүр ч гоо марл гэдэг чинь эмгтээ эрэгтэй хоёр хүн гэхээс илүү тэр дээр байгаа одны гэр байна, галактик байна. Тэрнтэй холбогдож энэ бүх алтан ургийг хэрхэн үүсгэдэг, ургийг яаж ураг удам гэж юу ядгийг мэдж аваад тэрийг яаж бий болгодгийг махцсараа бүтээдгийг мэдж аваад энийг хийсэн байна.
Гэтэл нууц төвчөөг ингэ тайлч чадахгүй л байна шүү дээ өнөөдөр. Би хэдэн жилийн өмнө 10-аас судлын эрдэмшлэгний хурал дээр 10-аас хоосон чанар гэдэг найрглалыг тайлсан. Писк. Тэгээд би ч өөрөө писк юм. Би энүүгээр чинь бас эрдмийн зэрэгц бол хамгаалсан авсан юм ба. Би писк писктэй би онлайн писк юм. Онлайн писк гэдэг чинь ерөөсөө юм баталгаа нотхоор явдгүй. Хүний цэвэр лог сэтгэлгээний баталгаагаар явдаг зүйл. Энэ аргачлалыг яагаад бид нар хаяад байгаа юм? Тэгэхээр зэрэг би юу хэлэх гээд байгаа юм гэхээр өнөөдөр Чингис хаан ингэж үнгүүтэх нь аргагүй. Тэг өнөөдөр Чингис хааныг мянганы сууд хүн болгохдоо Америкийн Вашингтон Пост сонин ямар том хоёр арга хэмжээг ямар том үйл явцыг хийжээж нотолж ийж энэ хүнийг мянганы сууд хүнээр тодруулсан хинч ярихгүй л байгаа шээ. Хинч дэлхийн нийгэмд мэдээлэхгүй л байгаа шээ. А гэтэл тэр хүний чинь тэр тарих оюун, тэр сургаал бүх юмыг судлаад, тэр сику ухаантны холбоогоор нягтлуулаад ингээд бүх юмыг хийжээж тодруулсан байхгүй. Тэд нар бас тэнэг хүн биш. Америкчууд маш хашир хүмүүс. А тэгвэл одоо өнөөдөр Чингис хаан ингэж үнгүүдээд эсвэл Чингис хааныг хин нэг дурын казак, орос, хятад, монгол, юу, япон, солонгос, манах гэл ингээл булаацалтаар түрк хүртэл одоо сүлүүд бол эн чинь яаж байгаа юм гэхээр тэр хүн юу байгааг мэдэхгүй ш тэр хүний тархинь. А гэхдээ л агу манах байх хэвээр. А гэвч монголчууд энийг ийм ухраас агу юм а гэдэг юм ин гарга тавьж өгөхгүй ингээл ингээл өдөр зуура ингээл ойр зурын шанах тогоо шиг юм та утгалтаа суугаад байгаа учраас л бид нар ийм үнгүүд үлчээд байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаарт яаж байгаа юм гэхээр зэрэг Чингис хаан одоо би өөр дээр болсон явдлыг хэлье. 2 жилийн өмнө Хятадын Чингис хаан киног хийсэн компани 2 Хятад өөр монголоор хэлмэжлүүлээд ирж уулцсан. Бид нар дэлхийд тэгцсэн 17 Чингис хаан киноноос хамгийн мундыг нь хийсэн. Одоо дэлхийн Чингис хаан гэж кино хийх гэсэн. Та зөвлөөдөг. Бид нар одоо дайм байлдаа илзүүлэх ярихгүй. Дандаа тарих ухааны эрдмийн гаргамаар гэж. Тэгсэн чинь өнгөрсөн хавар өхөж үл болон киноны 2-3 дугаар ангийг Америкчууд ивент итгэх юм гинэ. Мөнгөний өх юм. Хий. Тэгэхдээ одоо дайн үзүүлэхгүй, дайн сонирм биш байна. Тарих ухаан эрдэм оюуныг гаргаад өг. Тэгээд зохиолчсон гуйсан, найруулагч нь зохиолчиг гуйсан, зохиолч нь над дээр ирж байгаа. Тэгээд би зөвшөөрөв. Гадагч Монгол хүний мөнгөөр, Монгол хүний эрдэм ухаан авиас чадвар, ур чадвараар бүтэх юм бол хамаагүй. Энэ Америкийн бүтээл бол. Тэгээд эдгээр чинь одоо дэлхийн хүссэн хүсээгүй те Чингисийн байлдаан сонирм бишээ. Одоо тэр хүний тарих оюунд нь дотор нь юу байсан? Тэр хэн байсан гэдгийг мэдрэх гээд гарах гээд ингээд шимтээд ирж байгаа. Бид нар юу ч өгч чадахгүй. Нодлон болсон олон улсын Монгол судлын хурал ямар ч үр дүнгүй болсон. Тэрийг бираагу өөрөө хэвлэл мэдээлэлээр телевизээр зарласан шүү. Өөр албан ёсоор өрсөн хүмүүс нь ирээгүй. Зүгээр сонирхогч нар ирсэн. Ийм л болж байгаа. Монгол дэлхийг Монголыг дэлхий сонирхоол ээдэг. Ийм Монголоос юм хүсэл ээдэг, хүлээгээл ээдэг. Бид нар юу ч өгч чадахгүй сууж. Ягаад бидний судалгаа Чингис хааны өөрсдийнхөө тарих уян зүрх сэтгэл дотоод руу нэвтэрч чадахгүй байгаа. За сая юу дэлхийн нийтээр Чингис хаан гэсэн нэрийг Чингис хааныг яаж одоо загчаалд ашиглаж байхыг бол харлаа. Энэ талаар түүхийн үрэдгийн нэрийн өмнөөс бас санал оруулж ирсэн ба ерөнхийлөгчд Чингис хаан гэсэн нэрийг зөв хэрэглэх тухай гээд. Наа цахтаа Чингис хаан бол архтай арихгүй өөрийнхөө алдар гавьяган нуут төвчөн төрөөтэй олон судар номонд түүхэнд мөнгөсөн хүн. Тэр амирх 2000-ын сууд түнээр тодруулсан тодруулгаа тэрнтэй тэргүй нэгэнтэй тодорцсон байхгүй юу? Энийг бид бүхэн хүлээн зөвшөөрдөг. Гэтэл өнөөдөр бид эх орнон болсон монголчууд яа Чингис хаанаа дээдлийн шүтгвэ гэсэн асуудал тулгарч байгаа. Би бол нэг л юм дээр их сэтгэл эмжилд явдаг юм. 92 оноос Чингис хаан шошигтай арх гарсан. Түүнээс хойш янз бүрийн сав баглаатай, хэлбэр төрстэй, жуурх хөрхтэй 100 гаруй төрлийн арх байгаа. Зөвхөн миний чуглуул гэхэд би бүрэн чуглуул чадаагүй. Гэтэл Чингис хаан бэлэг сургаалд бол таа бүхэн мэднэ архийг яаж хийр хэмжээтэй, яаж жүйж ахстай хэрэглэх эдлэх тухай одоо тэр Чингис хааны 9 өрлөгтэй өнчин өгнөөс өчөөлсөн шастар гээд одоо 14 дугаар зуунаас нэшээ ихтэй баахан сайхан бэлэг сургаал байгаа ш. Тэн дээр бол одоо тэр архны ашиг хорыг бүр цаана гартэр одоо философор ч юм уу, пискер ч юм уу нэвтэртер хилцсэн байгаа. Тэр өнөөдөр та бүхэн харж байгаа ямар нэгэн ой тэмдэглэн маргааш бол тэр хогн дээр тэр Чингис хааны хөрөг зурагтай шилбэл гэвтдэг. Гэтэл анх ихэж 13 дугаар зуун Чингис хааны хөргөлөхдөө хогн дээр гэвтүүлнэ гэж хөргөлсөнгүү байх гэж би бодож байгаа. Хувилаас чинь хаанч бол тэрнээс өмнө толиоч бол, тулаач бол. Тэрийг бол шүтэн дагаж энэ үнэ гавьяаж үтгэлийг Монгол болон дэлхийн түүхэнд орсон гавьяаж үтгэлийн мөнгөсөн үлдээхийн тулд Чингис хааныг хөргөлж түүндээ дахин шүтэж одоо Бат Отгонгийн ярдгаар бол одоо тэр онгын шүтэн маний ивэх болтхой гэсэн үүднээс тэр мөний дахин шүтсэн баг. Тэр мөний жинхэнэ тэр суу ухааны мөнгө төнгөрийн гүчин тэр хаанаа сууж ялдар гэж одоо эртнээ бүх хаадын алан бичиг чигж ихэлдэг та бүхэн мэднэ. Энэ бол ердийн баг 10 жилийн хүүхэд бүхнээ уншчихсан ерөн мэдлэг. Тэгвэл тэр хаанаа сууж ялгийг бид бүхэн оршуулт Монгол орнооныг улам бат бах улам баян чинэлэг
хөгжүүлэхийн төлөө хадгалж үлдээ гэсэн санаа тэр үеэс л үүссэн. Хүн үгийн үеэс уламжилсан байх. Гэтэл өнөөдөр одоо алвч болцоход явж байгаа шүү дээ. Манай Монголд бол юу гараагүй, лойлын цаасал гараагүй, бус нь бүр гарсан Чингис хаан. Хожим та нар үжиж болно. Тэгэхээр одоо бидэнд ийм асуулт байна. Дэлхийн нийт бол одоо энэ Чингис хааны нэрээр янз бүрийн хэлбэр дүртэй зураг хөрөг зураа, үсэг ширвтэр юм бичээ, ашиг болоод. Зарим улс оронд юм бүтээж. А бид бүхэн одоо энэ Чингис хааныхаа энэ суу алдрыг яаж хамгаалж авч явах вэ? Хойштой бид нар ямар бодлого баримтлуул зүйтэй. Хэдийгээр энд төрийн эрх мэдэлтэнгүүд ирээгүй гэсэн дэ бидний хөс үзэж байгаа бах. Тэр бүхэн дороо нэг тунгаах бах. Тэр би энэ дэр та бүхний саналыг сонсмор. Өө миний бодлоор л ингэж бодож байна. Ерөөсөө бахан өнөөдөр чинь би өнөөгөө дуусгачээ. Тэр арчилсан нийгэм тийм ээ. Бусдын амийг бид чавуугаар наахгүй. Тэр болсууд юугаа хийнү, яаж ярину тэр бол өөр асуудал. Бид юу хийх вэ гэдэг нь манай монголчуудад нэг муу жан байдгийн. Бүх муугааны бусдад үтгээд энэ тэгтлээ, тэр тэгтлээ. Гэхдээ чөл бид юу хийх юм бэ? Өөрөнгө нь голомтыг сахисан монголчуудын хувьд. Чөл наад жахт нь хинтэг одоо тэр онон онны дэлүүн бодог Чингис хаан төрлөө гэдэг бол тэнд нь том жогцлуур барья л да. Чингис хааны онгоны гордолч үдцийн хоёр жилийн шалтгаантай өнөөдөр монголчууд 13 дугаар зуунд бол нэгдсэн их монгол улс байсан. Жуга жилийн өмнө 2-3 хуваагдаад өвөр монгол, ар монгол чи бий гэдэг иймэрхүү ойлголттой болсон. Тэнд бол гэтийн хүн амын бүртгэл дээр 6 сая монголчууд байгаа. Чингис хааны усан модмын үнч байгаа. Гэтэл ноочиг хажгаач юм уу 13 дугаар зууны хэлээр хэлдэг хүн бас 3 сая 500 мянга байгаа гэдгийг бид мартаж болохгүй. Би энэ ерөнхийлөгчид тантаж ярьсан бүгэндээ ч ярьж байсан. Өнөөдрийг энэ телевизээр уултаа яар явж байгаа учраас хүрэх байх гэж бодож байна. Эдгээр өвөр монголчууд юуг шүтэж амьдэрж ийм байг вэ? Зөвхөн Чингисийн сүлдийг шүтэж амьдэрж байгаа. Тэр оршуулсан юм нь онгон биш, юуч байхгүй болсон ч Библи Чингисийн үр удмын юм шүү. Би дээсээ мартаж болохгүй гэдэг ганц юм дээр тэр өвөр монголчууд тогтож амьдэрж байна. Өвөр монголчууд чивэр хужаа болох төр хөвөл цагаан хэрэм айл ярт нурсан. Бид маргааш нь дурхтэр хүрж байгаа. Нин уу айл хэрэг. Ийм учраас бид энийг бодох цаг нь болцсон гэдгийг би айлэрт ерөнхийлөгчид тантаж ярьсан үгэндээ ярьсан өнөөдөр биш энэ одоо олон удаа давтаж ирж байгаа үг. Хоёрдугаар гятууд энийн сайхан ашиглаад харин захчээд болгоод Чингисийн онгон хэмээх тэр газар сая хүн ирж байгаа. Сая хүнээс нэг хүнээс 70 юм авдаг гинэ билет нь. Сая хүнээ 70 юуны тооцоолоо үжидэ. Жилд сая хүн шүү дээ юу хүн Чингис хааны тэр шүтэн онгонд. Гэхдээ чүгэл бид эхний утгад нь яга хийж болохгүй юм бай. Төр засаг энэ ч хандуулж болно шít бодлогоо нэг. Ийм л санал таммаар. Тэгэхээр ийм би өгөн Чингисийн тэр төрсөн өдрийн тухай одоо энэ 14 гэдэг тогтсон энэ талаар ийм буруу юм хийж болохгүй гэж бодож би тэр талаар ус олон жил ажилласан. Энэ тахлаг гэж би бодож ирсэнгүй. Гэхдээ энэ яриа анхаараа сууж яхад яг тэр онгон гэдэг юмны хадлаар хүмүүс бид нар ойлгож хүүхдээр юм ярихгүй байноу гэж би бодож байна. 27 Чингис хаан нас болсон тулын эзэн хөргийн тахлах хийлгсэн тийм ээ. Энэ бол онгон тахлахын нэг гол юм нь монголчууд тэр их хаад бол хөргийн тахлахтай байдаг. Тэгээ үүний чинь 1272-нд санагчаа Хувлай хаан өөрийн биеэр зурулсан гэхдээ тэр хорхсон гэж ээ хэчлэгийн хөө тийм ээ. Хажуугаар нь бол Балбын бурханчлам энийхэ гэдэг хүн. Нангадын одоо тахилч бас зураач Говди гэдэг хүн. Гурван хүнээр зуруулад тэгээ тэр чинь өөрөө Сартуулын дайнаас эрэхт нь өөрөө бүр уулзж байгаа талаар сурвалж байдаг шүү дээ. Өөрөө үдсэн гүмбэцгийг. Тэгээд энэ нь адилхан боллоо гэж тэр дуруусан тахилгыг 1368 тогоон төмөр хаан өөрийнхөө юмыг аваад тэр тахилга тэр юм хайчаа явсан байхгүй. Тэгт нь бол тэр эзэлсэн одоо Минтаныхын тэр одоо суудлын сүйтгсэн. А тэр сүйтгэхдээ бол тэр хөргүүдийг бүгдээрнгийн толгойг нь авч сүйтгсэн. Өөрөө хөлөө чээд зургалсан. Чээд зургийн боломжил гэдэг чинь ботоогоос хойш байдаг асуудал. А ер нь хаанд Хувлай хаан одоо эцгийн өвөг эцгийн чинь хөргий зурлаа гэд гаргүй хүлгүй юм бариад орох тийм учир ерөөсөө байхгүй. Хоёрдугаар тэний чинь 1282-нд хаа тахилгын шин сүм барьуулаад түн залсан гэж байгаа шүү дээ. Гэтэл тэнд толгойн хөрг тавьчихад ийм юм хийх ёс байхгүй. Тэгэхээр одоо бид монголчууд одоо үнэхээр юуны өмнө их хаадын хаан Чингис хаадын хаан бүтэн биеийн хөргийг шүтвэс өгөх ёстой. Эвэх гартаа явах хөлтэй. Тэгээ тэрийг одоо яг яаж үүнийг бол одоо төрүүч нь хийж байна. Одоо төрийн ордны гал голомтын өргөнд Монголын 37 хаадын бүтэн биеийн хөргийг хийгээд одоо дуусч байгаа. Би бас тэн дээр ямар нэгэн байдлаар оролцож байгаа. Гэх мэтээр ер нь энэ нэг тийм толгойны юм тавьчихад ингээд сууж яадаг нь бол энэ бол маш муу ёр асуудал. Тэгэхээр монголчууд юу ч гэсэн бүтэн биеийн хөргийг ингээд тагтаг сүтдэг байвал сайнсан гэж нэг ингэж бодож байна.
За нөгөө нэг юм нь энэ Чингис хаан гэж бид их ярьж байна. Түүний төлөө бид юм хийхдээ сурвалж одоо үнэхээр түших хэрэгтэй. Шинжлэх ухаанч байх хэрэгтэй. Яагаад гэвэл бид нөгөө дэлхийн нийтэд юм уу энэ тэнд гаргаж асуудлыг тавихдаа тэр л юмыг баримт болохгүйгээр бид нар бас хэцүү шүү дээ. Одоо изо тэрх одоо бид сэтгэлгээний би ч өөрөө одоо тийм юм дуртай их сонигддаг. Гэлээч гэсэн яг энэ Чингис одоо гэдэг юм энэ түүх судлалын тухайд бол сурвалж баримтанд түшхэлэх нь бол маш зүг асуудал шүү. Энэ дээр би нэг юм хэлэхэд одоо 27 онд тэр хүн наслаасан тийм ээ. Гэтэл эндээс л одоо энэний түүхий чинь 1704 онд төрсөн. 1747 онд төгс буйны литхэдэг юм хийсэн Сүм Пам гэдэг хүний ямаар 500 жилийн өмнөх түүхийг тайлснаас өсвүүлээд бүх алдаа явж штэ. Тэгэхээр энэ одоо түүх судлалыг төр засгаас одоо түүхийн хүрээлэн хаан байна. Энэ усуд үнээр энэ дээр одоо судалдаг, мэддэг ийм хүмүүстэй болмоор байна. Өнөөдөр түүхийн хүрээлэнч юм уу яг Чингисийг судалж байгаа гэдэг тийм цалин аваад тэгээ тэр төрийн зардал эддээ сууж байгаа хүн ганц ч байхгүй. Одоо археолог гэдэг чинь 13 дугаар зуун тэр хаад маадын тэрийг юу яваад одоо ингээд энэ Америк тэр явсан юм уу тэр Японы тэр нь юу болж юу одоо ингээд судлаад байгаад одоо энэ Эрдэнэбаатар докторын доор хоёр хүүхэд өгөөд юм уу ингээд судалсан юм байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ дээр өнөөдөр ярихтаар эрдмийн хүн алга том цогтой хүн алга гэж ингээд айгуул ингэж хэлнэ. Гэтэл тэр уулсуудч нь бол өөр юм судлаад байна шүү дээ. Тэгээ өнөөдөр энэ юм ярихтаар энэ сурвалж ярихгүй. Тэгэхээр өнөөдөр Чингис хаан судлал Монголд маш гүйхэн байна. Их том эрдэмтдийн нэг дурдаал тэглээ даа далай тэгсэн тэр тэгсэн гээл ингээд ийм юм бичээд байдаг. Ийм юм нас хальж гарахгүй байна. Юан шиг үсэхгүй байна. Нуус товчогоо мэдхгүй байна. Тэгэхээр миний бодол бол одоо бид нар энэ их яриаган болоод түүхийн үнэн нэг нэг энэ асуудалдаар тогтох хэрэгтэй. Чингис хаан хизээ төрсөн гэдгийг тэр төгс маянд барьж байгаа зарим нь Яптын шар зурхай нөгөө манжиг дагаж явж ирсэн. За зарим нь одоо Монгол зурхай бид мэтийн усууд ярьж штэ. Энэ усуудыг яриад одоо ингээд хилэлцүүлээд түүний эрдэмтдийн хурлаар хүн хилэлцээд нэг үннийг тогтоох хэрэгтэй. Тэг л наган байгаа. Таныхыг ойлголоо. Бидний цаг баг үлдсэн. Тэр тогтсон бүгдээрээ санаага илэрхийлээ. За эндээс гоо хугаа. За юу энэ эзэн хааны тухайд одоо онгон гэж яриад байна. За тэр ярихал асуудал. Тэгтээ энэ бол ер нь нэгэн төрийн асуудал бас нэг ингээд хүн болдно тэрлүү яриад байх асуудал биш гэж бодож байна. А миний хувьд бол ерөөсөө эзэн хааны хэн байсан бэ, юу хийчихсэн бэ гэдгийг л одоо хойч үеийнхэнд үнэн зөв ойлгуулж л үлдээх нь Монгол төмний ухамсарл сэргэж байгаа энийг зурус үед бол энэ ёстой өрнөж хийгдэх ёстой асуудал гэж бодож байна. За тэр төрүүчийн зургууд гарлаа. Шар хар шилэн дээр Мартин Маргу ингээд хааныг зураад уугаад дотор нь сархад хийгээд тэгээд жаалгагүй хог юм бүгдэж шидээд байж байгаа. Энэ бол бид нарт нүдэнд харагдж байгаа юм. Өшөө яаж хилмигдчихсэн? Ерөөсө энэ асуудлыг ярих асуудал бол хаалттай байсан шүү дээ. Төмөр очиргоо яасан? Эцэн хааны 800 жилийн ойг тэмдэглэх гэж байгаа л үндэсний үзэлтэн болсон биз дээ. Эцэст нь явсаар байгаа л аминд нь хүрсэн. Пүрүүд орж яруу найрагч яасан? Бас л энэ талар шүлэг үчиж байгаа л шүлэг битсэн. Уг нь шүлэг нь маш айтайхан шүлэг шүү дээ. Тэмүүжин номын хүчнөөс төрөөгүй, тэмүүжин сумын зэвнээс төрөөгүй, тэмүүжин өөлөн ихэс төрсөн юм, тэмүүжин өрлөг түүхэс төрсөн юм. Юурсэл энэ ч ганц ийм товчхон юмар их сайхан хэлж чадсан. Тэгээ яаж ийла? Бид нар нүдэнд харагдаж байгаа юмыг тэр болохгүй байгаа юм нэг яриад байна. Уг нь болж өгдгийм болов уу тэр усууд одоо эзэн хааны нэрийг үчиж яхаар өөрсдийнхөө нэрийг төрийн архны үлдвэрч бай, хувьгч бай өөрсдийнхөө нэрийг л биччихвэл уг нь зүгээр байгаа юм л да. Би бол тэг санал тавьж байна. За тэгэд энэс гадна бас нэг санаа байна. Эзэн хааны би Төрүүчийн удаад танахаар ярихдаа ярьсан. Эзэн хааны тухай судалгаа бол дэлхийг бүрхчээ гэж хэлмээр байна гэж. За маш олон ном бүтээл гарсан. А гэтэл их сайн ном гэж яригддаг номын дотор бас авах гээхийн ухаанаар анхааруулж хармаар юм байна. Жишээлбэл энэ дээр би Паул Арчневский номыг хэлэх гэж байна. Энэ хүн яасан бэхтэр Каттын түүх За ер нь сурвалзыг ашигласан
600 гаруй ичлэл татсан. А тэгтээ ерөнхийдөө дандаа саар мөн мэдээ төсөн. А тэгээ дүгнэлтэд гарахтаа мөн тийм мэдээл гаргасан. Жишээлх юм бол энэ нөхөр энэ Хумбольдтын их сургуулийн профессор энэ их том хүн Монгол дорн дахины судлаач хүн юу гэд дүгнэлт гаргасан бэ гэхдээ зэрэг монголчуудын ялалтыг ерөөсө бахархаад байх шагшин магтаад байх юм байхгүй. Соёлтой иргэнсэн улсууд ядуу хоосон малчтын динамизм давтагдсан юм аас гэсэн үндсэн дүгнэлт хийсэн. Өөрөөр хэлбэл монголчуудын ялалтыг юуны дэлхийн хөгжлийг хоошин татсан гэсэн үндсэн дүгнэлт хийсэн. Нэг дүгээр. Хоёр дугаар энэ хүн эзэн хааны зан чанарын ноёлох өндөрлөг юу гэхээр ерөөсөөл эрх мэдэлд хүрэх гэсэн хүсэлэн байсан юм а гэж. А тэгэд бүх бодрол мэдрэмжүүд нь тэрнийг дагалдж гарч ирдэг гэж. Тэр ч атугай тэр эрх мэдэлдээ хүрэх гэсэн хүсэлнгийн үхтэл хөөр зам тавьж өгсөн юм гэж. Хэрвээ би Андураг бол Павел Арчневский номын 120 дугаар хуудас байгаа баха. Ном хажууд нь байгаа гэртээ байдаг юм бол аваад үзчихэж болно. За тэгэд ерөөсөл Чингис хааныг дайны мансууралд атхатар автуул эрийн цэнгэл гэж боддог байсан хүн гэж тийм зан чанараар тодорхойлсон. Тэр ч эти хэл маш их олон атсан сала бодол хийсэн. Тухайлах юм бол Күз зүчиг алсан сэжгэс Чингис зайлж чадахгүй гэж. Ерөөсө Күг алсан гэсэн санаа гаргаж ирсэн. За тэгэд маш их олон юм бий л дээ. Гөө үгүй үгүй. Энэ чи бид нар холдруугаан зөв юм хийх гэж байдаг шүү дээ. Угүй хотоодрууга бид нэр зүү цаа хоол хийх гэдэг байна. Уучлаарай. Уучлаарай. Давхууга та товчхон хэлээд яриагаа дуусгачих. Цаг үлдээ. Хотоодрууга бид нэр зүү одоо хоргүй юм хийх гэдэг байтал оюун луу илдүү хор орж ирээд байна аа гэж хэлэх гээд байна шүү дээ. А тэгэд монголчуудын тухай ямар сонь битсэн байдаг гэ? Муур хулган одоо юу иддэг? Тэрч битий хэл күн идэж юу хэрэгцээ гарвал күн иддэг. Бүр бөөс идэж яхан харсан гүртэл. Тэгэхээр тийм номнууд баяжтэй. Тэгэхээр хамгийн гол нь юу гэхээр энэ ном маш их ногт магтагддаг ном байхгүй юу? Юугаар магтагддаг юм бэ гэхээр энэ ном их том том улсууд тэр Колумбийн их сургуулийн профессор тэр Британийн академийн гишүүн маш олон улсууд юу та бол үзэгчтэй зориулж ном тохиол унших та авахгүй ухаанаар хандаач гэж. Номнуудыг авах гэхийн ухаанаар хандаж шүүж шүүмээр байна. Зарим одоо магтагдаад байдаг номнуудад бүр шүүнж бичмээр байна. Уу энэ чинь одоо залуу үе яаж ойлгох юм бэ? Тийм биз дээ. Тий. А тэгэхээр бид нар зөвхөн нүдэнд харагдаж байгаа арх дарсны шил одоо энэ тентгэ хаяг аадрс гэсэн юм ярих гэдэг биш. Бид нарт үзэгдэхгүй эзэн хааны нэр хүндийг эзэн хааныг одоо яаж байгаа юу зөндөх байж тээ. А энэ дээр анхаарах ёстой юм аа гэсэн санаа хэлэх гэж. Би нэг санаа хэлье. Энэ монголчууд энэ хүмүүс оюун санаанд их хөрөнгө оруулалт хийж байгаа юм. Энэ залуучуудыг хэлтэд боловсралтай болгох гэдэг. Тэгээ сэтгэл зүрхэнд хөрөнгө оруулалт хийхгүй. Өөртөө огт хийхгүй. Энэ юунаас тодорхой байдаг гэхээр ухаанда Монголын үндэсний үслийн цөм хэмбэ Чингис хаан. Монгол бахархлын цөм хэмбэ Чингис хаан. Яг энэ үслийг хүмүүс шингээж өгсөд. Ухаанда төрөнд пон понсыг сайхан хэллээ шүү дээ. Өвөр монголчууд Чингис хааныхаа тэг дээдлэл юмд амьдарч шүү дээ. Оюун санаанда Чингис хааныг ийм болгохын тулд Монголын нууц тавчиг бодит зүйл болох хэвээр. Энэ газар дээр ерөөсөө Монголын нууц тавчиг дарахлах хэвээр. Монголын нууц тавчиг хөгжимтэй, аялгуутай, тэгэл одоо ууран зурагтай, тэгээ хөшөө дурсгалтай бүх юмтай нь хийж тэгсэн цагт нэр би Монгол хүн. Дэлхийн хаанч явсан Монгол гэдэг бардам хэлж чаддаг тийм болно. Тийм болно. Ухаанда манах бодоод үзтээ хар хорин гэд хуучин хотыг нээчихэд буцаад болцсон гэд. Тэнд буцаад болцсон гэд. Тэрийг одоо тэгээ булаатай байгаад байх юм уу? Хизээ хүнд үзүүлэх юм, хизээ мөнгө болох юм. Гэтэл Ордост тийм жижигхэн хот байгуулж яах гэдэг болж шүү дээ. Ордост хар хорны одоо хуулбар зураг байд юм уу? Тэр тухайн үеийн одоо хийсэн тэр юмнуудын яг дууралгал байгуулчин тэгэл нөгөө булаатай нь булаатай ч гэдэг нөгөө герман монголын архитектор
эгчтэн хийсэн нөгөө судалгааны нөгөө үрдүн тэг байхгүй. Гү тэнд шин юм хийгээд хууч юм хийгээд. Хамгийн шин юм гэдэг хамгийн хууч юм байдаг гэж үг байдаг шүү дээ. Тэгээ яагаад ингэж юу ч хийхгүй байна вэ? Юу ч хийхгүй. Яагаад монголчуудыг үндэсний үзэлтэ монголчуудыг үндэсний бахархалтай болгож болохгүй байна? Ерөөс боломж нь байж шүү дээ. Монголын нууц төвчөө байж байна шүү дээ. Энэ том энэ агуу ихийн хөлгөн судар байж хат юу ч хийж болно. Тэгээ энийг л одоо энэ би ч одоо олон хүнд ярьдیں۔ Зарим ч яах одоо янз янзын талаас нь одоо энэ хүнд ямар зоригтой гэд ингээд хүнийг ерөөсө ухаанда намаа нууц төвчөөд ийм сайхан юм болгоё сэжигэл хүндс байхгүй л байхгүй. Би энийг хэлж л байх хэрэгтэй. Нэг монгол хүн ч гэсэн энийг сонсож явах хэрэгтэй. Плачад бахарх хэмээн гаргаж тавьчихгүй байгаа учраас л ингэж авах байхгүй. Тэр л хэмээн гаргаж хүлэг. Та тул зөндөл яриллаа шүү дээ. Тэгэхээр юм байна л да. Сэтгүүлч асуугаад байна шүү. Одоо бид яах вэ гэж. Энэ гарцсах өнөөдөр асуух асуулт мөн байхгүй. Энд би түүх ярих гэж ирээгүй. Бас болсон болоогүй судалгааны үр дүнг сонсох гэж би энд ирээгүй байхгүй. Би яах гэж ирсэн 1996 онд Чингис хааны Дэлхийн актийн байгуулагдсанаар Платоны актимаас хойш анхудаа тэр агуу тий сууд хүний гүн ухаан руу бүхэл бүтэн сургууль школ байгуулах ажил эхэлсэн юм аа. Тий. Энэ актийн байгуулагдаад 16 жил болоход гадаадын 1000 гаруй ажил зохион байгуулсан. 1000 гаруй ажил. Яг тэгэхээр Монголд ойлгохгүй байхгүй юу? Өнөөдөр бид ингээ ярахтай үрд хооронд хагаралтай хэрүүлтэй сууж байна шүү дээ. Эзэн хааныга тухай нэг цогц ойлголтод очиог байна да. А тэгвэл Дэлхий биднээс юу хүсдэг юм бэ гэхээр гүн ухааныг хүсдэг байхгүй юу? Энд би түүх яриаггүй шүү. Философи юу? Гүн ухаан ярьж байна. За тэгвэл Пүрөөдвийн Даваним гэдэг хүн Монголын хаадын гүн ухаан буюу Чингис хааны гүн ухааныг 126 мянган ном тайлж одоо философийн иж үрдлээр гэж ярьдаг юм да. Антологи, теологи, эстемологи тий. Иж үрдлээр нээсэн байхгүй юу? А тэгээд түрүүнд ингээ баахан шошго маших арх мэрх гарч ийн л дээ. Энтэй харилцах ёс зүй гэж байдаг. За өнөөдөр Нүби ЮНЕСКО яд гэхэлэр орчин үеийн соёлыг бүртгэж авдаг. За тэгвэл эртний соёлыг энэ нүүл өмжлөлийг хэн бүртгэж хамгаалдаг юм бэ гэхээр их Визант төв Испани, Ром буюу эртний одоо Ром ус ба шүү дээ. Тэр хүртэл одоо юу гэж байна? Эзэн хаан нар Монгол шууд шиг түүх соёлоо устгуулаагүй ингэж устгуулсан ард түмэн дэлхийд байдаг байхгүй юу? Тийм учраас бид бүх юм яаж вэ? Сургаар, таамгаар, судалгаагаар яваад байгаа байхгүй юу? А бид ингэж ярихлаар зарим коммунистууд юу гэж хаалт гэхээр та нар дэндээ уюухан ашигт чана гэж. Тэгвэл гадаад ертөнц яагаад төгчдөг юм? Уюухан ашигт байхгүй юу? А тэр нь юу? Бодит баримт тулаад гарч ирсэн энэ юу? Бодит зүйл мөн шүү. Тэгвэл Чингис хааны актийн байгуулагдсанаар Монголд юу хийсэн бэ гэж? 1993 онд Очроотын хүсэлтээр тэгэхээр одоогийн хэлэхэд энэ юу хэлэхэд байгаа юм бэ гэхээр хаадынхаа ухааныг бийдэж шингээ гэж. За жишээлбэл би 2008 онд 2007 оны 10 сарын 4-нд Чингис хааны актиймиг Чингис хааны тэр агуу ухаанд боловсруулж төгссөн хүн байхгүй дэ. Тэнд юу байдгийг? За төрийг яаж барих вэ? Эдийн засгийг яаж засах вэ? Боловсруулалтыг яаж өөрчлөх вэ? Иж бүрдлэрээ бидэнд байна гэж би хэлэх гээд байгаа юм. За үндсэндээ үнэхээр бидэнд бол телевиз орон зай хаач байдгүй л дээ. Энд тэгэхээр төр гэж яриад байгаа зүйлээ бас бодож эргэж хармаар байгааз. Яг бидэнд одоо үнэн хэлэх орон зай байдгүй. А тийм учраас бид ямар орон зай сонгосон юм бэ гэхээр хүмүүстэй уулзаж лекц юм шиг. Би 7 оноос хойш 50,000 хүнд энэ лекц уншсан шүү. А телевизээр гарах тэр орон зайг ашиглаад яг уу. Монгол шууд бид одоо хаадынхаа ухааныг төрдөө боловсруулалтаа тийм үү. Өөрийнхөө амьдралыг амьдралдаа хэрэгж эргээд бид яах чинь дэлхийн агуу эзэн төрөн байгуулна гэдэг. За тэн нэг болохгүй жишээ ярьсан. Би тэгвэл болдог нэг жишээ хэлэх гэдэг нь л 56 жилийн амьдрал өгсөн Чек Федерфорд гэж энэ хүн яасан. Өнөөгийн ертөнцийн үндэслэгч нь Чингис хаан шүү гэдэг ба шүү. Тэгээ 800 жил өгөр Монгол улсын телевизд өгсөн ярилцлагаа хэлж шүү. Монгол харийн бодлыг гардан хэрэгжүүлэх юм бол мөхөн. Харин мянганы шилдэг хүн болсон. Яг Чингис хаан мянганы шилдэг хүн болгоод байгаа. Хүн төрлөктөнс чинь улс төр эдийн засаг бүх юм мухардалд орсон. Гарцаа хайгаад нэг сондоо яаж вэ? Монголын хаадын гүн ухаанд яаж вэ? Гуйж байгаа байхгүй, биднес гуйж байгаа байхгүй. Та нар одоо энэ эдийн засаг, улс төр эдрийг засан элдэн тохинол та. Яагаад та нар тийм удамын хүмүүс гэж? Тийм учраас би энд яаж вэ? Гарц нь юу гэхээр хаадын ухаанд боловсрж төрдөө боловсралдаа эдийн засагта өөрийнхөө амьдралд хэрэглэе. Тэгээ Чингис гээд омогшхолоор одоо яадаг юм? Нэг омогшмор байдаг. Юугар омогшхон мэддэг байхгүй. Би өөрийнхөө амьдралыг ярьж байгаа шүү. А би энэ харин хаадын ухаанд боловсрсноос хойш бүх зүйлийг шал өөрөөр харддаг болчиход байгаа. Жишээлбэл Монгол орн бол хизээч мөхөхгүй. Хин нэгний эргэшээлд орохгүй. А харин бид эргээд явах уу? Энэ тэнгэрийн зарлагч эзэн хааны өөрх. Энэ биер баатарлах бол нэгэн үеийн баатараа. Бид одоо ямар цаг үеийн яриад байгаа? Эрдэм ном буюу уюунаар баатарлах цаг юм ирчээд байгаа. Баатарлж болдгийг
төр үеийн даваа юм дэлхийд батлсан сууч миний багш. Одоо тэгэхээр бидний ингээд ерөнхийдөө яриа бол нэг зүйл төр нэг цэг төр гэдэг ч юм уу тосогтлцоод байна л да. Юу хэрэг оюун ухаан гэдэг зүйл төр. Тэр онгон гэдэг зүйл бол Өвөр Монголын орд цэцтэйг нь бол бас бодит зүйл бас биш юм байна. Яг харахад барилга байна, байшин байна. Бас хөшөө дурсгал байна. Бодит мэдлэг бидний хэрэгтэй. Хүн ингээд харахад бол энэ онгон байгаа юм шиг хэрнээ дотор бол юм байхгүй байна. А гэтэл бидний зүрх сэтгэлд бол Чингис хаан гэдэг нэг хүний мэдээлэл бол ягаад ч юм байна. Тэрийг бол одоо зүв сэрээ гэдэг зүйлийг л би таа ухаас олоод өнөөдөр тэг та яриад байл гэж би ойлгоод байна л да. Гол бидний санаа бол энэ дээр холчингж ойлгож болох уу? Болно. Монгол улс өөрөө Чингисийн онгон болж байна шүү дээ. Яаж? Зүгээр л цэцэрлэг дунд сургууль их сургууль бүх телевизийнхэн сонин гэрүүлэх нэг цаг оройд тавиал тэрүүгээр зүгээр Чингисийн ухааныг заачих. Их Чингис ухааныг заачих. Хаан 73 суухааныг заачих. Энэ шүү дээ. Тэгэл Монгол хүн болгон нийт тархинаас энэ ухаан гардаг. Энэ мэдлэг чадвар нь гардаг. Энүүгээрээ Монголоо хамаардаг, хариуцдаг, Монголоо бадраадаг. Ингээл монголчууд үнэхэр Чингис хаан юм байна. Заавал тэр цогцлол нь огцор тэр хятад Өвөр Монголыг дуурайж яах гэдэг. Тэр эд материал сонин биш шүү дээ. Тэр чинь үжирэл үхэл хэсэг хуцааны дараа хар орны төр шиг тэгэл шоронд булагдал үлдэнэ. Ерөндөө бид нар одоо энийг эд материалтай холбож бүх юмыг сэтгэдэг юм а. Жохон. Тэр мэдээж байх хэвээр үгүйсгэж байгаа юм биш. Гэхдээ тэрийг байх хэмжээнд нь тавиад цаана тэрэн дээр сүндэрлдэг оюун санааны хүнлэг ёсны те арчлын гээд тэр давхруудаа өрөх хэрэгтэй биш. Бид тэр салийн болгон эд материал дээр суурилдаг тэр фундаменттайгаа зурлаа л байхад байгаа байхгүй. Тийм учраас бид тэр Чингис хааны онгон яриад, Чингис хааны буш бунхан яриад тэгэд Чингис хааны ухааны хин яриад байгаа, эрдмийн хин яриад байгаа. Тэр хүн ямар мэдлэгтэй байсан, ямар мэдлэгээр энэ дэлхийг төвшөлдсөн юм. Хинч ярихгүй л байна шүү дээ. Тэгэхээр одоо энэ л хэрэгтэй. Орчин үед бол одоо юу гэдэг бид нар нөгөө хөөмөгөө урд хөрш талдлаа, морин хураа алдлаа гэж ЮНЕСКО-д бүртгүүлэнэл боо юм болсон дээ. Тэгээ хамтарч эзэмшээ гэдэг санаа амарсан. Тэрэн шиг одоо юу гэдгийг магадгүй бид бүхэн сэтгэл зүрхэндээ одоо юу гэдэг эзэн ханыг онголы энэ төргээ явьжээл тэнд нэг улс төр яваад байна да бас. Магадгүй нэг хэдэн жил өлрөн өнгөрсний дараа тэнд нөгөө барьсан байшин барилга нь бүр илүү цэцгэлэн өгчөө тэнд бүх Чингис хааны шарил байгаа гэд хүмүүс итгээд очиод нөгөө төвдрүү сунж бөглөө мөргөд явдаг гэдэг шиг тийшээ хошуур бол яах вэ? Энэс яаж хамгаалах вэ? Монголчуудын ген ба шүү дээ. Энэ ген одоо өгтөлтөй яагаад төртгөө. Жишээл өнөөдөр үнэхээр соён гэгэрүүлэх гэдэг юм альж телевиз сургууль соёлд алгалт. А тэгвэл би тэр ихтэл үнэмшлээ хизээ авдаг гэсэн ихлээр гитсэнд бахас авдаг гэсэн байхгүй. Нэг хөөхд хөдлөөд эхэлдэг шүү дээ. Тэр цагаас эхэлж боловсрал эхэлдэг. Гурван нас хүртэн. А энэ хугацаанд юу заадаг юм ихлээр чи хэнийг шүтэх ёстой юм? Уг нь одоо шууд эхлэх нүдэнд л байдаг л асуудал та. А тэгэхээр хүн төрлөختөө өнөөдөр хөгжил гэдгийг бас өөр өнцгөөс харж эхэлж байна. Шинжлэх ухаан гэдэг бас өөр өнцгөөс харж эхэлж шүү дээ. Одоо шинжлэх ухаан маань одоо байшин барилга гар утс нэмгэн бүдүүнгээ явсан чинь тэр биш бай. Өөр зүйл байна. Одоогийн шинжлэх ухаан яагаад хөгжихгүй байгаа юм бэ гэхээр тэр нэг далд ертөнц сууя тэр бурхан шинжлэх ухаан 2 2-1-ийг дайсан гэдээ үтцсэн баг. А тэгвэл Монголын хаадын гүн хаан гэдэг энийг юу гэж үздэг? Нэг зүйл гэж үздэг байхгүй. Тодорхойч хэлэх юм бол тэр нээлт бүтээлийн гайхамшигт ID санаа тэр ухаан хаанаас орж ирдэг? Тэр далд ертөнцөөс манд ирдэг асуудал байхгүй. Би энэ асуултыг уучлаарай. Танаас яриг таслагаад би энэ асуултыг юу гэж тавьсан бэ гэхээр бид нэр үнэхээр Чингис хааныг одоо юу гэдгийг мэдээж бид бүхний зүрхэнд байгаа. Тэрэн шиг одоо ордос байгаа гэдэг шиг хүмүүс итгүүлэхийн тулд Чингис хааныхаа онгоныг ирж хайж олох юм уу? Эсвэл ахаад таны ярьдаг шиг юм барих уу? Үгүй бол бид бүхэн яг энэ ойлголтыг сэрээгээд хүмүүсийн оюун санаанд нь хөрөнгө оруулалтгээд энд нь баттай хоногшуулж үлдэх үү гэдэг. Бодол яваад байна гэж бодчих. Хятадууд нэг тийм юм жохоогоод ингэчих юм биш шүү. Энд байсан ямиг Хувлай хаан урагш нь яваад энэ чинь бог таанд одоо Чингисийн хаан тэр туг мөгий зааруулж ирээ нааш нь энтергээл одоо эргүүлжсэн бичиг мичгээ сөксүүлээд ийм юм би. Энэ бол түүхэн үндэстэй. А тэр хань үнэн байна уу худлаа байна уу тэр алдсан уу яасан энэ асуудал би өөр асуудал гэж хэлж штэ. Энийг бид бас бодохгүйгээр зүгээр гятууд нэг тэн тим хийчээд нэг улс төрийн бодлого яваад байна гэж ингэж хэлж болохгүй шүү. А тэнд тим юм би хэл гарсан хоёр хуваагдсан юу гэдэг ингээ ярил энэ их өөр асуудал шүү. Тэгэхээр нөгөө нэг юм нь тэнд одоо Чингисийн шарил байгаа гэдэг юм гятууд сурцчилдаг гэж штэ. Тим юм байхгүй шүү. Энэ Чингисийн онгоны талаар анх бичсэн шаралдаа бай. Сайн жаргалч хоёр хүн энэ Чингисийн онгоны талаар ийм ийм байдаг, ингэдэг ёстой мостой гэж анх бичсэн энэ хоёр хүн чинь болвол тэнд шарил байхгүй гэдэг хэлсэн шүү. Чандар гэж ямар нэгэн юм онголсон юм би гэж хэлсэн. Тэгэхээр энийг бас бид нар бодохгүй бол зүгээр бас ингэж ярьчаар нэг ятад гэж хийрхэл ятуу тэнд одоо Чингисийн шарилыг байгаа гэж хэлж байгаа гэсэн ийм юм хэлж бас болохгүй шүү. А Чингисийн шарил энд бий.
тэн тэр чандар мандар онгон би. За энэний түүхэн үндэстэй одоо өнөөдөр өөр улсын газарт орчлоо. Бид энэ утгаар нь ярил сайн сэн. Ер нь Монголын түүх телефоны байранд явах. Чингис хаан Чанчин бөмбөртэй уулзсанд тэмдэглэлийг 50 донд актимч ич юмцгой Монгол хэтэлнэс Монгол хэлэнд орчсон. Саяхан дахиад манай Гамбаатар гээд Нанхач түүхч бас Монгол хэлэнд орчлоо. Тэндэг байгаа үгийн агуулга нь тэг Чанчин бөмбөрт гэдэг хятадын гүн ухаанд нэг ирж уулз өрж уулзахта энэ миний байгуулсан улс яавал мөнх орших вэ гэж асуусан. Тэрүүн саянд нэг юмхтэй хэллээ. Тэг Арчинески гэдэг хүн Монголын төвийг утааж бичсэн. Чанчин бөмбөрийн тэмдэглэлийг Оросд мас тэгжил бичсэн. Чингис хаан өөргөө яавал мөнх наслах вэ гэж асуулаа гэж орчуулсан. Тэг алдаа эндэгдлийн манай түүхч засчлаа өнөөдөр. Яг тэрнтэй адилхан тэг гадаадын судлаачдын эндэгдэлтэй биш бид өөрсдөө залруул бичгээс та. Тэг гадаад хэлдэг. Энэ бидний нэг номын ялт. Хоёрт нь би одоо дахиад яг сайн нэг сургуулжийг Чингис хаан Чанчин бөмбөрийг өрж уулцсан шиг өнөөгийн төргийн тэргүүнд энд одоо их хаадын гүн ухаанаас сурцсан энэ одоо мэгдлийг бол өрж уулцах шүү дээ. Тэгвэл сая нөгөө түүхийн алдаа эндэгдлээс гарах шүү дээ. Өнөөдөр төв шинжлэх ухааны хоорондын холбоо шинжлэх ухаан ард иргэдийн хоорондын холбоо алдагдчихад шинжлэх ухааны бодит байгамтыг бодит танин мэдхүн бодит мэдлэгийг дамжуулдаг түгээдэг сууг байхгүй болсон. Энд л одоо бидний алдаа эндэгдэл. Тийм учраас би төөгөрч бид энэс л гарах хэрэгтэй. Миний зүгээр санал энэ л байна. Одоо би түрүү их Чингис хааны онгон болох хэвээр гэж Монгол улс. Их Чингис хаан гэж юу хэлдэг хэр? Эдэр засаглах уу, тархаар засаглах уу, гэгэрлэр засаглах уу гэж хэлдэг. Өнөөдрийн хүн төрөлхтөө яасан? Эдэр засаглах уугаар явцсан. Эд материал нь гоё болоод идэг, эдээ засаглаад байгаа учраас. Хүн нь шалбагт. Хүн нь бүр муха болоод. Одоо хүн нь эдтэй голөгдчихөж байгаа юм. А тэгвэл их Монгол улс яагаад их вэ? Яагаад их засаг байгуулсан? Их засаг гэдэг чинь мянган уучлал гэгэрлийн засаг гэж байгаа шүү. Тэгэхээр зэрэг юу хэлж байгаа юм хэр? Ерөөсөл энэ тархины засгал гэгэрлийн засгалыг хэлж байгаа. Тэгэхээр эдэр эдээ засгалдаг хүнээ тархиар ухаанаар гэгэрлэр засгалдаг. Ингээд эд ч гоё болдог, хүн ч гоё болдог. Би биенээ шүтэлцээд, би биенээ дэмжиж явдаг. Ингээд бадардаг, хүчрхэгждэг. Гэтэл өнөөдрийн дэлхийн ертөнцийн шинжлэх ухааны мэдлэгийг техник гэдэг аргачлал одоо шинжлэх ухааны мэдлэгийг амьдралд хэрглэж байгаа аргачлал нь техник болж байгаа, технологи болж байгаа. Тэгвэл монголчууд тенгризм гэдэг орчлонг бүхэлд нь таньж мэдсэн мэдлэгийн санг бөө гэдэг аргачлалаар хэрглэж явж ирсэн. Энэ бөө гэдэг чинь одоо хэцэнгэрэг дэлдэг юм биш. Яагаад гэвэл нэг тархинд мянган мэрэгчл эзэмшдэг. Нэг үхрийн махыг үнхэлцгэнд нь багтаадаг. Хэдэн сая хүн амтай одоогийн том хот суурэнг 4 5 хантаа нэг гэрт багтаадаг. Мөн үү? Энэ ухааныг хэлж ирсэн. Тэгэхээр зэрэг энэ бүх аргачлалаар монголчууд нүүдлийн соёлыг байгуулж ингэж бадарсан их Монгол их засгийг байгуулсан. Тэгвэл энэ ухаан нь чинь их Чингис ухаан гэдэг. Энэ ухааг нэг л суралцах хэрэгтэй. Энийг дэлхийн нийтэд зааж багшилж энийг хэрэгжүүлэх менежер хэн байх юм гэхээр зөвлөгчнөр нь монголчууд байх хэрэгтэй. Ингэжэж монголчууд хөх монгол гэдгээ батлах хэрэгтэй. Одоо ингэж хүм 2.7 сая монголчууд бүгд энэ ухаандаа босорч дэлхийд ирсэн хүн болгон зааж өгчөж энэ Монгол улс өөрөө их Чингис ухааны онгон болох хэрэгтэй. Тэгвэл өвөр Монголд байгаа онгол дүү хүмүүс гүгээд байхгүй. Өвөр Монголын дарга над хэлчихсэн. Манай журамт баах мөнгө хаяад бүхдээр нэгдэх гэж үтсэн болоогүй. Баярт баахан мөнгө хаяад урлаг соёл дээр нэгдэх гэж болоогүй. Монголчууд юунд дэж нэгдэхгүй ганцхан Чингисийн онгон дээр нэгдэнэ гэж. Тэгэхэд би дотор нь монгол хүн шүдээ заагаад хүн мөрөөдвөө гэж хэлээ суужсэн. Яагаад гэвэл энэ ухаан дээр нэгдэн. Яагаад өнөөдрийн хүн төрөлхтөж чинь шинжлэх ухааны гавьяагаар маш их мэдлэгтэй болсон. Маш их лог сэтгэхүүн задарцсан, хөгжцсэн. Эдгэр чинь баталгаагаар биш юм аа гэхэд тархиараа энэ үнэн нь хутлаа юу гэдгийг мэдэрдэг. Үнэн зөвийн буруу хутлаагийн те мэдрэмжтэй болсон баг. Тэгэхээр ингэж ухаан татагдаж дэлхийн монгол цуглана. Түүнээс биш бид нар зүгээр нэг эд материал онгон те хоосон хутлаа юм ин татагддаг цаг биш болсон. За тэгэхээр уучлаарай бидрийн өнөөдрийн ярилцах цаг ингээд өнөөдөр дууслаа. Тэгэхээр хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. Бидний ярих сэдв болвол өнөөдөр бол дуусшгүй. Ингээ яриад байвал маш өргөн сэдв учраас тэг өнөөдөр бидний үйл хүлээж авч манай студид хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. Ингээ үзэгч та бүхэн бидний ярианаас бас нэг тунгаасан баг гэж найдая. Ингээ нүүдэлж хэл ток шоуны нудагийн дугаар өгөр өндөрлж байна. Баярлалаа.